эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг махтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За, сайн байцгаана уу? Эрх мөндөд сонсогчдаа Дөлгөөн подкаст маань эхэллээ. Өнөөдөр та бүхэндээ ямар зүйл ярих гэж байна вэ гэхээр та бүхэн юм сайн мэддэж байгаачлан хагасай өдөр болгон бямб гариг бүр та бүхэнд хүрч байгаа. Манай Мартагч бид хоёрын хамтарч хийж байгаа. Эрх 7 өдрийн эрч хүч урам зориг өгөх подкаст маань одоо эхэлж байна. Та нарыг мэддэж байгаачлан 3 хэсэгтэй байдаг. Эхнийх дээр нь бид хоёр санайчин гавалцсан. Дараагийн хэсэг нь болохоор бид хоёр тухайн 7 өдрөөс юунаас хамгийн их урам зориг авснаа та бүхэн тоолцох бол. За тэгээд түүнийг сонссон та нар маань бас эрч хүч урам зориг авах юм бол цааш нь түгээгээрээ бас өөртөө бас урам зориг авсан зүйлсээ комент хэрүүлдэгээрээ. Харин төгсгөлт нь болохоор энэ 7 өдөрт юунд хамгийн их талархсан бэ гэдэг зүйлийн талаар ярилцсан. За та нар мөн адил бас талархж байгаа зүйлсээ бас хамт бичлээ яриад биевнийхээ комментийг бид нар бас байнга шалгаж уншиж байгаа. Тэгээд хамгийн гол нь хүн байгаа зүйлтэй талархаж сурах хэрэгтэй юм байна. Альваа зүйлсээс айлуулах эрэг талыг нь хараад тэндээсээ урам зориг авах хэрэгтэй юм байна гэдгийг бид хоёр ярилцаад тэгэд энийг өөрсдөндөө дадал болгож суулгахын тулд энэ подкастыг ингээ байнга хийхээр болсон. 7 өнөг болгон. Тэгээ энэ манай сонсогч та бүхэнд ч гэсэн байнга сонсох тоолонд бас ижилхэн сэтгэл төрүүлээд бид нар бас бүх зүйл дээр эрийг хандах юм сайхан боломж олдох юм аа гэж ойлгож байгаа. А гэхдээ бол бид хоёр одоо байнга л жаргаад линэгээл бүх юм сайхан байгаад байгаа зүйл бол биш. Бага зүйлсийнхаа хамгийн болж байгаа бүтэж байгаа тэр талууд дээр одоо фокуслэж амьдралдаа ингээд сайхан эрэг юм өөрчлөлтүүдийг бий болгоё гэсэн зорилгоор хийж байгаа юм шүү гэдгийг дахин сануулъя. За, Мартагч ээ, юу хийж байна? Сониоч энэ. Сайн уу? Тий, бүгд өрөндөн. Хам дараас ирэлтхаад энэ өдрийн өглөөний бол орой минь хүргэе. Манай энэ бод яг өөрийн амьд цагалж байна. За, сониоч хачин гэвэл нь манай гэр бүлийн санайзууд маань яг манай хажуудлын байна. Нүүжрээ, даартаа ингээд тогтаа гэр оронд нь орж гараад айгуу тийм завгүй хүүхдүүд хоорондоо тоалцаад айгуу сайхан байлаа. Найз минь ортой төрсөн. Тэгээд дээрээс мантан маа маа нэрсэн байгаа шүү дээ. Тэгээд бид хоёр нь хэрэг тариад хэрэг нь болохоор ч юм хэлсэн шүү дээ өдөртэй. Аа нөгөө харин хоороо ханыг болгоё гэдэг нөхртөө ярилцсан чи манай хүн жоохон дургуцаад яа тэгэхээр хадам маа нэг төлнө өвддөг. Тэгээд дээрээс нь ингээд нас нь явжаа ядарч чин амархаж ирчээд амар гэд ингээдсэн дээрээс нь манайх өөрөө айгуу завгүй орд тийм байгаа болохоор наад том чинь авралтах надад цаг цаваа алга гэд ингээд тэгэхээр зүгээрээ арай битэр ингээд нийлээ хийчихнэ гэд. Тэгээ нөгөө нэг чинь дугаалчин гот битэр ажилдаа цаавар нь хойлоо дур мэдээд ингээд цаана хана нараагаа дуулгаад чидэрч гоо тэрэн тага нацталтаад өнөөдөр бас тэрэн тага баах нацталтлаа. Тэгээд нэг тийм хөл битээ эрт шинжилт хийгээл гэрээхэн юм жижигэн тасвар хийгээл байж байна. Өчигдөр өрчигдөр л би та хоёр уцаар ярихад хана нураа мараага янзалмараага гэл ярьж исэн гэсэн чи өнөөдөр ярьсан чи нураацэн би бүр шокнд орсон шүү. Оо ямар хор би яг нэг юм хийгээ бачаар бүр нөгөөдөө хийхгүй бол ингээ болохгүй байхгүй. Зүгээр сууж. Тиймээд нэг талд нь архиж чаддгүй. Нэг мөсөнд дойсгоч санаа амардаг. Нэг юм ихүүлчих юм бол яг ихэлтлээс уудналтаа зарим тохиол. Яг юм бодоод ихүүлчих юм бол үнхээр аа хүс юм байв. Заавалч хийхгүй бол нэг санаа амарч өөрөө хараа хийхгүй бол. Тэг гэрийн гэр тогтцоолох ч юм уу ямар нэг юм дээр бол би ихвчлээ айгүйх өөрөө шийдчих юм байдаг байхгүй. Энэ удаа манаа гон жоохон дургаас харна тэгээ дур мэдээ. Одоо тэгээ зүгээр болсон. Нэрч гой том заагаараа гой юм гэл тэгээ л авлаа. Том өрөөгөө нөө том болгохын тулд тийх ханы нурааж хийчихгүй харан хуруу гэсэн. Эсвэл тийм юм хийгээд ойр жоохон байхгүй байлаа гэж ойрчтой өнөөдөр ч байна. За би бол ойр бас их завгүй байлаа. Өчигдөр өнөөдөр хоёр битүү өдөр чинь баян шээлээ. Төрснийхаа дараа идэнэ гэд тий. Тэгээд хөлдөөж аваад төрснийхаа дараа нөгөө баг багаар нь чанаад энэ төр идэхэд баньш бууз зүгээр юм болоо гэж таа.
Тэгээд өчигдөр нөө амар их мах цаах ягаа кисгээгээд янцлаад тэгэнгүүтлээ ногоо могоо бүгдийг нь бэлдээ тавьчихсан. Өчигдөр хийсээр агаал тэгэл сүултэ гар мар өвдөөл жоохон ядраал талыг нь хийж чадаад тал маха төр нөгөө нэг пакетлаад маргааш өнөөдөр хийгээд далд хийчихгүй. Тэгээ өнөөдөр дахиад ажлынхаа цэвсраар баншаа хийнгээ хажуугаар нэмээ бас амжуулаад тэгээл нөгөө нэг гэртээ бас нэг бойд авсан хүүхдээ төрөхөд бэлдээл нэг сандал мал юм хумнууд авчирс нөгөө хэдийгаа төшөө маань найцтайгаа өксрээл хажуугаар нь би баншаа хийгээл тэгсээр га сая төгсгөлийг нь бүр маргааш болчихдг юм билүү яад юм блэ гэж бодож чадчихсан. Зас өнөөдөр л дуусахгүй болохгүй гээл бас нөгөө нэг юугаараа дүнг сая баншаа яг хийгээл дуусаад яг суугаал подкаст хийлж байгаа байхгүй ямар ч дуусахчлаа юу ашгүй дэ тий тэгээ баг баг хөдөлсөөр байгаа тэгэл өнгөрсөн өдөр тэгээд охиноо хүлээж авах бэлтгэлээ хангаад л одоо юм юмнуудаа бэлдээл одоо бараг л ер нь бол юмнууд болцсон дөө одоо тэгээд сүүлийнхаа энэ хоногуудыг сайхан тавдахтай санаа амар байж байгаа л тэгээд хөөхтүүлээж авах юм дэ тэгэхгүй бол толгочглаар нөгөө бүр ингээл хөдөлчихөж болохгүй ажиллаж болохгүй болчаал тий амьсгалаа л ингээл бараг хэцүү болчихдээ ш тийм үедээ ингээл юма бэлтгэл нааш цааш явах нь амар хэцүү ахах гэж таад жоохон арай гайгүй дээрээ гэл хамаг юмудаа сайхан бэлдээд авчлаа. Энэ удаа их сайхан туршлагатай дээр олон хүмүүсийн гоё зөвлөгөөгөр их сайхан тайв юмудаа бэлтэж юм да. Тийм л юм таа. Дээрээс манай энэ чи яг одоогийн байдлаар юу улаан өндөгний баяр болж байгаа юм тий. Дөрөв оног дараалаад нэг дээр амарч байгаа. Тэг 50 гаар таасан. Таахан биш тий. Харин Я тийм сайнтай байна да. Хүүхэд байна да надаарч гэсэн. За энэ 7 хоногийн хамгийн сайхан уран бөхсөн танд одоо вау гэж бодгцэн сэтэлжүүлсэн гоё зүйлүүд тохиолдов. Я тиймэрхүү юм яг энэ 7 хоногт бол за ер нь бол би подкаст хичлэн сонсдог шүү дээ. Уусан хүмүүс мэдчихэж байгаа. Өмнө хэлчихсэн. А яг миний ажлын онцлог, амьдралын хэмнэл тэмхэн дээр надад подкаст сонсоод эсвэл нөгөө сонсдог юм ч юм тэмхэн сонсох нь надад илүү тохиромжтой байдаг хгүй ном уншихаас илүү. Аа тэнгуут хөвчлэм ингээд хөвчлэр юм сонсдог боломжтой үедээ. Тэгээд энэ л амтцсан бол олон юм зэн подкаст сонслоо л ба. Тэгээд хиний төвчөөгийнхаа нөгөө юу гэе сонссон. Комдилаби амраа орсон нугаар тэгээ амар сайхан ахын Баяр сайхан авсан дугаар. А тэмүрч юм. Тэгээ мистер өөр подкастууд төлгөөний аяхан одоо манай нөгөө ихч наран цэцэрлэгтэй хч юм авсан дугаар ч гэдэм нь өөр нөгөө гайхамшиг авсан дугаар гэдэг нэлээд олон подкаст сонссон юм лам. Тэгээ бүгднгээс нь авах гээх ухаанаар хандаад маш сайхан тийм өгөөчтэй аяга ярилцлууд байсан. Тэгээ бас нөгөө талаараа би ч нөгөө ихчээсээ хаал ингээ айгүй олон жил амьдэрсэн болохоор ихжээгээ бас өөр нүдээр харах надад амар боломж нэгдэж өгч байгаа. Тэр чинь ингээд нэг хаяа ингээд тусцсаар ясан чинь учиргүй ингээл аав гөнгөн философи бас тэгээд өөрт таамаглаж ажих байгаа. Ярилцаал хаяа нэг ярилцаад хаяа нэг тэмцээр ярих ч гэсэн яг ингээд подкаст нь оролцож байгаа шиг ингээд яг тэгж харддаггүй юм байна. Тэгээд өнөөдөр яг өглөө би хоёр хамгийн сүүлд орсон зэрэг юу ч таасан. Аа манай хчи ийм хүн юм байна гэх. Яа тэгээ би чинь 8 дугаар ангиас авч хчээсээ хол ятсан манай хч ууршил сургууль гэсэн. Би ингээд 10 дугаар ангиас төгсөө маш их шүгэд зүгээр гэсэн болохоор. Тийм тэгээд гих мичлэн хүмүүсийн сах яраанаас өндөө гой урам авлаа. Аа тэгээд 3 дахь өдөр сая өнгөрсөн 3 дахь өдөр би яасан байхгүй нэг багахан жижиг юмнаслаа би жоохон сэтгэл жоохон одо гутрал гэх юм цаашаа юм тийм юу гэдэг чинь жоохон сэтгэл гонсгор болсон тийм сүртэй асуудал биш л тай нөгөөх нь тэгээд би гэртээ ирээд гадаа аюугаа дулаахан байсан тэгээд гэртээ ирсэн манай гэрт хүмүүс байгаагүй бүгдээрээ гараа авцсан ажил төрөлтөө авцгаасан за тэгээд гэртээ ирээд тахаан чивчээ зүүж авч аваад тэр өдөр чинь би баярсан хахын дугаарыг сонсон тэгээд би бүр амар гой гэрээ амар гой цэвэрлээд хоолндо хийгээд хоошлуулсан байсан нөгөө нэг зүгэн цэвэрлэх биш нөгөө түр хаашлалтын хөшиг мөшиг янзлах ажилчүүд юм байна. Баяр зүрн тийм тохижуулах ажил тэмдэх юм аа үлдээсэн. Тэрийгээ хийгээд дуусаад хамаг хөлт гараад эргээл ингээл гэрээ ингээл асан. Тэрнээс айн хурамсан. Аа. Ваа ингээд тэр яг тэр
эмэгтэйчүүдийн гайхамшиг гэдэг чинь тэрэн дээр биелэл олцож байгаа байхгүй. Ингээд нэг жоохон сэтгэл гонсор ингээл айгүй тийм дундуу ажилласаа орж ирээд ингээд байсан бол цаа цаг өөрийгөө хүчлээд гоё подкаст сонсон урамда. Тэр урамда ирчээрээ ингээд гэрээ зөвлөж ядлангууд эргээ тэр харамтай тэрнээс бүөрх урам аваад. Тэнгүүт таригтлагач яа ингээд шууд хүчээр сэргээл өрчөж байгаа. Тэр бас тэр аргаас айгүй гоё юм байна. Хүмүүс минь ямар нэгэн байдлаар сэтгэлээр унах ганцаардах тийм ямар нэгэн болохгүй санагдах юм бол хамгийн наадах юм зүгээр ямар тач амьдарч байгаа гэрээ жимбитэл тайхан цэвэрл бүх юмаа сахасгэсэл гэдэгт оруулаад тэрвэрлэхэд хамгийн их нүүр дүнтэй арга юм байна гэдэг айгүй нөгөө томоор санал болгомоор байна сахасгчдаа сэтгэл дагаад гоё цэлмжиж байгаа шүү дээ тийм ер нь нэг гэр жоохон арабсгаа жоохон тийм хүн байхлаар дагаад нэг тийм нэг л сонир мэдрэмж төрөд идэв шүү дээ тэгдэг штэ. Нэг замбраагус нэгдэл тий. Тэгээ яг нөгөө гэрч хүмүүс байхгүй чинь би чинь туртай амаа чанд тайл хасаал үжиглээл тий. Тэгэл гээмээр цэвлээл хаалтандаа ингээл гисч бүр. Би бүр арай нүн сонглог дээрээ тавьчихсан. Тэгэл би энэ ястай гоё арга шүү. Өмнө нь одоо анзаарч агаачгүй юм уу? Үгүй би тэр өдөр амар гоё урмыг мэдэрсэн байхгүй. Хот подкаст сонсоод тэгээ гоё хүмүүс яриа сонсоод ирч хүч аваад. Тэрнээс маш их урам мэдэрсэн шүү. За өөр юм а таны бодож байгаа хөрөнд би бас ярьчих уу? За тийм. За би болохоор нөгөө хиний юу насаа маш их урам авлаа. Монголын балетч нэг охин байдаг. Монгол улсын гавьяат жүжигчин хамгийн залуу настай да 23 настай да өнгөрсөн жил гавьяат жүжигчин болсон. Балетч Ануужин гэдэг охин байгаа. Аа за за хайлаа. Би тэр охины подкастыг өмнө нь Сэхэтэнгээс сонсч ирсэн. Гэхдээ тэг тухай үедээ сонсоод тэгээл мартчихсан. Тэгээд өнөөдөр ингэ байдсан ч төвшөө. Хараа бич юмстай амар гоё мэдээлэл хүлгээд тахгүй. Яач вэ? Яач вэ гэдсэн чи төвшөө балет ер нь сонгодог өрлөгт амар дуртай. Тэгээд бүр надаас илүү амар их дуртай. Би бол мэдээж дуртай. Гэхдээ төвшөөний төвшөөгийн дайныд гэж амар бүр сонирхож хэмтэж ингэж сонирхож байгаагүй. Тэсвэл хэд болохоо яг энэ балет, тэгээд энэ дуур, энэ драм, энэ жүжгүүд гихмшиг эдрээ айгүй гоё сонирхолтой юм байна. Ийм учиртай юм байна гэж одоо сүүлийн үед л ойлгож эхэлж байгаа. Их хожуул ойлгож байгаа. Тэгээд Анучин гэдэг тэр охиныг өмнөнийхөө сонсоол амар бахархажсэн боловч яг нөөрэө нөгөө амар балет энэ төр сонирхтггүй учраас анзаараагүй л байсан л юм л да. Тэгсэн чинь өнөөдөр төвшөө хэлж гээд Монголд ингээд Ромео Жюлиетад тавигдах гэж байгаа юм байна. Одоо энэ тун утхгүй. Энэ 4 сарын 22-нд тавигдах юм байна. Тэгээд зааж би 10 сарын буруу хэлсэн биш магадгүй. Тэгээд Ромео Жюлиетийг ямар хэлбэрээр тавигдах гэж байгаа вэ гэхээр балет. Тэгээд энэ Монголд анх удаа ингэж тавигдах гэж байгаа. Өмнө нь хуучин болол одоо тий нөгөө хуучны одоо янз бүр жизгэл мишэл юу гэдэм те тэр хуучныхаа одоо юунуудыг дахин дахин ингэ шинжилэл тавьдаг байсан бол энэ жил анх удаагаа ингэ Ромежлетийг тайсан дээр балеттийн урлагаар одоо дамжуулан тавих гэж байгаа юм байна. Тэгээд шинжилсэн ингэ маш гоё зүйлүүдийг одоо улсын дөрв бич гэрдмийн театрынхаа ингэ хийж байгаа юм байна. Тэгээд ийм гоё гоё юмнууд болж байгаа юм байна. Залуу ингэ бүжигчээд те залуу хүмүүс нь уран бүтээлчд нь илүү их төлхөө ороод жишээлбэл одоо Монгол улсын гавьяач жүжигчин өнгөрсөн жил болж байгаа энэ Анужин гэдэг юм ихтэй энэ жилийн Ромео Жюлиетийн Жюлиетийн дүрт тоглох гэж байгаа юм байна. Тэгээд одоо манай залуучууд ингээд классик урлагийг илүү сайн сонирхдаг болсон байна. Сүүлийн үед одоо плейдүүд нь уншлаа зарагддаг гэтэр болсон байна. А дээрэс нь одоо энэ охин маань ингээд юу яах гээд анх удаа юм дөрөх гээд хамгийн гол нь энэ охины тухай ингээд төвшөө надад сануулж өгсөн байхгүй юу? Ингээдсэ төвшөөстэй амар баяртай энийг яриад стан ингээд Монголд ингэж тавих чинь ямар гоё юм байсан бол үзэхгүй юу ингээд чи бодолт 23 настай да гавьяч жүжигчин бол чадсан охин шүү дээ. Тэгээд дэлхийн хэмжээний мундаг одоо бүжигч охин байхгүй юу л гэж яриад би тэгэл гинэд санаал нэр ийм охин би өнгөрсөн жилийн тухай сонсч ирсэн гээд тэг би өнөөдөр санарахад нөгөө охиныхаа тухай хайгаад буцаад юу илээ гэнгээ ингээд утсан чинь 21 настай да одоо 21 настай да гэдэг чинь одоо нэг хэдэн жилийн өмн юм дээ. Одоо л энэ жил 24-т байх нь шүү дээ. Өнгөрсөн жил 23-та да юу болж исэн юм чинь? Гавьяат болж исэн гэхээр 21 настай байхдаа тэр нөгөө нэг Солонгост болдог олон улсын тэр нөгөө балетчдын одоо оролцдог тэр том тэмцээнд ороод тэр том фестивал тэр тэмцээнээс хүрэл медаль авч исэн юм бэл.
тусгай барин шагналын буюу хүрэл медаль авчихсан. Тэр үед нь л гэхэд ойролцоогоор 150 орчим бүжигчэд оролцсон байгаа байхгүй балетчэд. Орон орноос ирээд бүр 20 эд ч гэлөө 30 эд ч гэлөө орноос ингээд балетчэд хамгийн шилдэгүүдийг авалц үзээх шилдэгүүдийг явуулаад тэгээ тэр дундаас ингээд хамгийн шилдэг балетчийн тэр шалгуурлаа ингэж хаад хүрэл медаль авчихсан юм. Өнгөрсөн жил болохоор яг тэр тэмцээнд Солонгос улсад болсон. Тэр нь бас олон улсын балетчдийн амар том тэмцээн. Тэрэнд алтан медаль авсан юм байна. Тэгээ тэгж чадсан учраас өнгөрсөн жил яг ерөнхийлөгчийн гараас сайхан баяр наадмын өдөр гавьяат жүжигчин гэдэг энэ цол шагнал авсан байлээ л дээ. Би тэрөнийг өнөөдөр л бүр нарийн сайн гэж судалж мэдэж авлаа. Тэгээд вау ямар лаа юм бэ? Бүр ингээл төсөөлсөн чинь ямар мундаг юм бэ? 3 сая хүнтэй. Тэгээд ийм жижигхэн одоо нөгөө соёлоор нь ярих юм бол нөх одоо барыг хүмүүсийн төсөөлж байгаагаар тий морь малтан дунд амьдэрдэг гэрт амьдэрдэг хід нүүдэлчин ийм бүр нэг ийм соёлтой хүмүүс юм шиг боддог шүү дээ гадныхан бол манайх нэг. Тэгтэл тэр хүмүүсийн тэгж төсөөлөд байгаа тэр нэг одоо бүр нэг хөдөөний одоо тим амьдралтай гэж бодож байгаа 3 сая хүн дотроос нь дэлхийн хамгийн шилдэг балетчин ингээ алтан медаль авсан балетчин гарч ирсэн байгаа байхгүй. Тэгээ би бүр тэрийг сос амар гурам аваад мэдчихэд энийг мэдхгүй одоо нэг анзаарахгүй бүтэн нэг жил ингээд явцсан. Тэгээ энэ мундаг охин гээд Монгол улстай одоо алт үлдчихсэн. Яг үндэснийхээ тэр театртаа ажиллаад тэгээд ингээд энэ театрынхаа сонгодог урлагыг хөгжүүлэх гээд одоо энэ хүний чинь болов аюул бол гадаадынхан болов авъя гээлээ. Санал бол явуулаад авъя гэвэл авна штэ. Мундаг балетчдын дийлийнх нь бол гадаадэр ингээд мундаг балетчд их юм бэ дим бэлээ Японд, Америкт, одоо Германд төрлөө дим бэлээ гэх мэтчлээ. Тэгтэл одоо энэ охин ингээд өөрөө юунда театртаа зүтгэнэ. Монголынхаа сонгодог урлагийг хөгжүүлэхэд ингээд зүтгэнэ. Тэргээд би ярилцчихсэн нэг санаж байгаа байхгүй өнгөрсөн жилийн. Аха. Одоо юм дээр подкаст дээр. Тэгэхээр ийм мундаг, ийм гоё юм болох гэж байгаа юм байна. Тэгэхээр тэр утгагүй болох тэр Ромео Жюльетаг одоо плетэн дууссан мэт магадгүй. Тэгэхээр залуучууд их сайн үздэг болсон байх гэсэн. Тэгэхээр бүр энийг тэр тосмын гоё дэмжээд энэ сонгодог урлагаа залуучууд өөртөө бид нарыг аюугаа сонирхож үзээд дэлхийд юм гахагдчихж байгаа энэ мундаг жүжигчдийгаа дэмжээд тий. Тэгээ энэ урлагийг бас бүгдөөрөө ингээ ойлгодог үздэг байвал гоё юм байна даа л гэж бодчихсон. Тэгээ энэ үнийг би бас өнөөдөр подкаст сонсож байгаа хүмүүстэй дамжуулж хэлмээр нь бидний 3 сая хүмүүс донд тэр 50 60 сая 100 сая 90 сая мангар олуулаа амьдраад байгаа тэр улс орноос илүү чадварлаг тэдний одоо сонгодог урлагийн олон жил хичээсэн хүмүүсээс нь илүү чадварлаг мундаг балетчин одоо хүмүүс манай Монгол улсаас төрөөд байна. Тэгэхээр бүгдөө энэ сонгодог урлагийг маш сайхан дэмжицгээе л гэж хэлмээр байна. За тэгвэл одоо тэгээ сонсож хүмүүс маань Монголоос сонсож хүмүүсээ бол бас тий сонирхчих вийл үзээд харин тий юугүй л юм. Ер нь нэг сонирхоод үзмээр харин тий. Тэгээд ямар хөөх охин би бүр ингээд юуг нь хайж агаад харсан чинь бүр нэг цаанаасаа л нэг төрөлхийн балет ч юм царай балет ч аа өгчтэй цэвэрхэн тийм цэвэрс ингээд нэг тийм яг цэвэрхэн нэг цэвэрсэн цэвэрхэн охин төдөө тийм ад бие авч явж байгаа байдал тий тэр зурган дээр гарсан цаанаасаа л нэг тийм бүр ингээд гоё хүмүүжигдсэн тий бүр би бүр харчаад вау гэж өөр ирэхгүй хэлсэн шьд за тийм за За танд өөр сэний уран махсан зүйл нь аа За өөр бол нэг танаанд орж байгаа юм бол алга яг 7 хоногийн одоо үгний хэлхэд бол Надад бас энийг байна. Төлбөр дэх хайрч гоо. Би хаа зөндөл байгалах. За за яг. За минь дараагийнх нь болохоро юуны Холливуудад одоо хүчээ сорж байгаа. Манай дэлхийн мист оролцож исэн баяраг мэдчихэж байгаа штэ. Баяр цэцэг. Тий. Баяра байла гэдэг тийм штэ. Баяр цэцгийн би Talk with me гэдэг нэртэй Talk with me аха. Тэг англи хэл дээр яваддаг нэг хэлбэр байдаг talk show гэдэг. Тийм. Тэр телевизийн шоу одоолт гардаг юм байна. Явдсан юм байна. Тэг тэрэн дээр баяр цэцэг өмнө нь бүр дээрүүд орсон байсан дугаарыг би бас санаж байна. Тэгсэн чинь сая сүүлийнх дээр нь баяр цэцэг бас дахиад орсон байна. Аа. Тэг нэг 2-3 сард ч юм уу, 2 сард ч юм уу, 1 сард ч юм орсон юм шиг үлээ. Би санаандгүй хожио олж утсан. Тэр баяр цэцгийн орсон дугаар дээрээс би нэг амар гайхамшигтай юм сонссон. Тэгээд хэрүүнийг болохоор өмнө нь би ийм гоё мэдээлэл яад ингээд олон түмэнд түгэж ингээд хүмүүст урам зориг ирчүүч хүргэж ингээд бүр гайхамшигтгүй болоо гэж амар гайхсан.
Яг тэгэхээр энэ тентгийн ингээл элдэн зөв хавж ивэл фэйсбүүк юм уумаар явж идэг болохоос яг тэгж баяр цэцгийн тэр хийсэн мондөг зүйлсийг энэ билайн тентэс өрөөс оолж уншиж байгаагүй. Тэгээд тэр охин өөрөө их дараахан хүчраас бас энэ тентгийг яриаггүй ч гэж магадгүй. Юу вэ гэхэлэр бас л нөгөө энэ урлаг соёлтой холбоотой. Бид өнөөдөр бас л өчигдөр энэ тэр төвшөөг завсрахлаар нь арай нөгөө баяр цэцэг байж штэ гэл нөгөөдгөө ярих гал. Тэгээд даг төвшөө төртлө яриад төвшөө вау л гэл. Яасан бэ гэхэлэр баяр цэцэг чинь а нөгөө одоо энэ тайзан дээр одоо юу гэмдэ загвар өмсөн модель болох гараа дээрээс нь жүжигчин болох гараагаа яаж ихлүүлсэн талаараа ингээд тэнд ясалхан дээр ярьж байлаа юм л та. Тэгээд ярьж байгаад ийм байдлаас ингэсэн ингээд өөрийнхөө түүхийг ярьж байгаа санаандгүй байдлаар тэрнэс би ингээд амар би ном бичиж байгаа энэ гэж бол ярихгүй байна. Санаандгүй байдлаар ингэж ярьж байгаад ном орчуулж байгаа тухайгаа ярьсан. Дээд гэсэн чинь нөгөө хүн нь юм ном билээ яадаг ямар очтой ном билээ наадах ч одоо бараг л оо жүжигчдийн хувьд бол өөртөөх нь библ аштай л одоо юм чухал ном бидтэй энэ гэж ярьж байна. За тэгсэн чи юу учир жанц нь юу вэ гэхээр одоо энэ жүжигчид бол юуны манай Монголынхан бүгдээрээ орс юм югаар явдаг. Орс шоколадоор явдаг. Орсын одоо бүх ингээд ахаа гиснэрээс орж ирсэн энэ орсын систем ингээд жүжиглэх урлаг гэдэг зүйл байдаг. Тэгээ нэг хлаа би маш сайн ойлгоод байгаа нэ өөрөө бас жүжигчний сургалт жүжигчний ангид нь 2 жил сурж байсан болохоор мэддэг байгаа байхгүй юу? Чи яхав юу гэдэг гэдэл ингээд тэдрийнхээ одоо системээр хэл заадаг. А тэгтэл одоо орчин цаг үед дэлхийд орс биш одоо Холливуудын жүжиглэх ур чадвар Холливуудын жүжигчид Холливуудын кино тий Холливуудын бүхэл юм ингээл одоо дэлхийг одоо ноёлж штэ тий тэгтэл тэдний юм болохоор нөгөө жүжиглэх ур чадварын гол одоо үндэс суурь нь мэдээж орсоос бол байлгүй л яг хөө гэхдээ тэнцээ бас өөрсдийнхөө хэм маяг тохируулаад энэ нөгөө анхны тавигцын системийг нь арай жоохон ингээ өөрчлөөд одоо Америкчуулаад гэх юм уу хайшин ямар ч лээсэн Америк хүмүүсийнхаа ингээ яг жүжиглэх ур чадварыг нь гол ингээ суур системийг нь бий болгоцсон ийм сургалтын одоо ийм арга барил те ийм одоо баг тэдний хувьд бол байнгын гарын авлага ёстой нэ библ гэдэг шиг нь болсон тийм ном байдаг юм бэ. Жүжигч юм одоо Америкийн тэр Америкт жүжигчнэр сурж байгаа хүн болгоно тэр номыг одоо шимтэн уншдаг гайхалтай тийм ном байдаг юм байна л да. Жүжиглэх ур чадварын одоо бүх нарийн нандин чухал юмнуудыг бичсэн. За тэр номыг бичсэн хүн нь болохоор өөрөө маш алдартай мундаг багш дасгалжуулагч хүн юм байна. Тэгээ тэрний шавнар дундаас олон Оскарын жүжигчдээ төрсэн байд юм байна. Тэгээ тэр эмэгтэй бол ерөөсө Холливуудын хувьд бол тэр олон мундаг жүжигчдийг төрүүлсэн одоо хүн байх нь шүү дээ. Тэгэхээр чи амар мундаг хүн байгаа ч дээ. Тийм ээ. Одоо энэ Оскарын хэмжээний жүжиг шагналын авах хэмжээний жүжиглэлтэй мундаг жүжигчдийг төрүүлж байна гэдэг чи уг хүннийх нь өөрийнх нь зааж байгаа арга барил тэр систем тэр бүх юмнаас гайхалтайсэн л байх нь л дээ. За энийг бол төвшөө бол бүр амар ингээл вау гэж сонсоод байгаа хүн өөрийнх нь нөгөө биширдэг тий сонирхдаг юм уучраас. Тэгээд энэ хүний бичсэн тэр номыг хин баяр цэцэг Америк Лос Анжелест байхдаа олж уншаад тэгээ тэр ном маш их таалагтаад энэ номыг болตก бол ингээд Монголд байгаа тий Орсын югаар сурж байгаа хүмүүс бас энэ нэг ийм талаас нь одоогийн энэ Холливуудыг авч яваад байгаа энэ жүжиглэлтийн ур чадрын нууцыг энэ номноос олж уншаасаа гэх их ботсон юм байна л да. Даанч ингээд магадгүй зарим хүмүүсийн хувьд хэлний бэрхшээлээс болдог ч юм уу тий эсвэл энэ ном ингээд хурц чадаагүй болоод энэ номны тухай мэдхгүй байж магадгүй тэгээ болตก бол би нэг нь орчуулга гаргачихсан ингээд бодчихсэн гэсэн. Тэгээ ингээд бодоод орчуулга гаргая гэхлээр мэдээж нөгөө ном орчуулах чинь зөндөө зардал хэрэгтэй. Орчуулга зүгээр л нэг гаргачихгүй шүү дээ. Тийм. Тэгээ ингээд тэр номыг гаргахад зардал хэрэгтэй байсан учраас ингээд зардал хэцүү байсан гэсэн. Тэнгүүт нь баяр цэцэг юу руу бичсэн бэлээ. Тэр нөгөө нэг номын зохиолч руу вэбсайтаар нь захаа бичсэн мэн л дээ. Захаа бичгтээ өөрт нь хариу ирнэ гэж огт төсөөлөөгүй. Тэгээд ингээд сайн байна уу би ингээд Монголын жүжигч байна мэнэ энэ гэл. Тэгээд өөрийнхөө ингээд тэр номд нь номынхын тухайн сэтгэлдээ өчээд ингээд манай Монгол руу хэрвээ ингээд орчуулгыг авах юм бол үнэхээр гоё маа энэ гэл бичсэн юм байна л та. Тэгсэн чинь хамгийн гайхалтай нь тэр мундаг олон Холливуудын одоо багш одоо нөгөө дасгалжуулагч одоо мундаг хүнээс хариу ирсэн байна. Баяр цэцэг. Тэгээд мисс манай тэр Монголын мисс баяр цэцэг маань юу гэж хариу ирсэн бэ гэхлээр би Монгол эсвэл ямар гоё юм бэ? Би Монголоос ингэж одоо хүмүүс холбогдно гэж юусоо төсөөлсөнгүй. Яг тэгэхээр би Монголыг бол бодохтой ингээл амар өнгө нэг одоо нэг бүр ингээл хуучны харан тий хөгжил ингээд өөр орн тим гэж боддөг байсан. Ингээл Монголын ингээд жүжигчдээ ингээд өөрийнх нь одоо энэ
гаргасан ном тэр арга системээр ингээд одоо сурч уншиж ингээд яан гэх юм бол надад үнэхээр сайхан санагдаж байна. Тэгээд миний бас энэ одоо ингээд зориулж бичсэн зүйл ингээд Монголын жүжигчдэд Монголын хүмүүст хүрнэ гэвэл надад үнэхээр сайхан санагдаж байна. Тэгээд энэ ном бол угаасаа миний хувьд бол ашиг болох сонирхолтой ном шүү. Угаасаа биш. Тэгээд тийм учраас чи зардал мөнгөн дээр санаа зовлтгүй харин чи өөр өсөх юм бол орчуулгын ингээд альбиас нэрхтэйгээр орчуулад ингээд гаргаж болно гэж хэлсэн. Амар гоёгаад. Вау. Амар мундаг. Тэгээ одоо хин тэр химбэла ном арчулж байгаа юм байлээ. Одоо магадгүй ном дууссан юм бол одоо яасан юм бол бүгэ би тэр 1-2 сарын ярьслагыг сонссон байхгүй. Тэгэл би бүртээ амар баярлал. Ёо ямар гоё юм бэ. Тэгээ тэр хин баярцгийг өөрөө хэлж байгаа нь. Би одоо энд ингээл цаг адарцуулаад одоо тий энд ингээл хийж байгаа нь бол үндэ энэ ном болоогаас ямар ч ашиг олохгүй. Энэ ном ингээд борлуулалт хийгээл одоо тэгэхгүй яа. Тэгэхээр Монголд чинь бүх хүмүүс жижигчлэг хуурч чадвар энэ номыг хөдөлтөж аавна гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр тоотэд нь жүжигчний ингээд сурж байгаа эсвэл одоо тэгэ жүжигчид ч юм уу тийм хүмүүс л сонирхож авах хах. Тэгэхээр энэ бол ингээд яг үндэ дээ бол энэ бизнес ч юм одоо ингээд ашиг олох сонирхолтой зүйл бол биш. Тэгэд энэ одоо англи хэл дээр мэдээлэл авч чадахгүй байгаа боломжгүй хүмүүс нь ч юм уу эсвэл одоо үнэхээр хэрэгтэй байгаа мэдээлэл эдгээр хүмүүс зэрүүлэл энэ номыг гаргах гэж байгаа амар баяртай байгаа гэд ингээд ярьж байгаа байхгүй. Тэгэл би тэрийг сонсоод амар гоё санагдал. Ямар гоё юм бэ? Тэр мундаг том тэдлхийн хэмжээний одоо мундаг хүнээс хариу аваад тэгээд тэр номыг ингээд орчуулах гаргахаар болоод аливаа орчуулах ажилд орчихсон. Тэг хамгийн гол нь зартлыг нь бас ингээд тэр хүн даанал гэсэн юм шиг лээ. Тэгэхээр айгүй мундаг санагдсан би. Тэр охины ярааг нь сонсоод тэгэд ямар мундаг юм бэ? Ийм гоё зоригтой холбогдоол тээ. Шууд ингээд юуруу хүн рүү нь холбогдоол. Мэдээж тэр хүн рүү бичсэн мэйл нь нэлээд сэтгэлийг нь татсан болоод эргүүлэлт тийм сайхан хариу авч байгаа шүү дээ. Тэгээ би бүрт хийгээ сонсчаал ямар гоё юм бэ? Хүнд ерөөсөө ингээд болохгүй бүтггүй тээ. Айх ерөөсөө тэнгэрийн мэт зүйл гэж баг байхгүй юм шүү. Ийм мундаг хүн нь ингээд энэ охин толбогдож ингээд хариугаад ингээд зөвшөөрж байгаа юм чинь гэл амар гоё санагт. Ма төшө ярьдаг байхгүй. Стивен Спилберг гэдэг найруулагчтай амьд явсан тийг уулзах юмсан. Тэгээ би болохоор тандаа далаалам тайл нэг таарчих гэсэн гэж яриад байдаг байхгүй. Тэгэл чи тэрийг сонснаа да. Юу хүн байх юм бэ тий. Амар гоё санагдал. Нэр ямар гоё юм бэ тий. Ийм мундаг мундаг дамаг болсон ийм хүмүүс ингээд эргээд хүмүүстэй холбоо ярьдаг гэдэг гэдэг гэл нэх гоё санагдал. Тэгээ энэ бол аягүй гоё урам авах зүйл байсан. Тэгээд зориглоод өөрийгөө голохгүй өөрийгөө тий за энэ хүн намайг таахгүй бол за би ч одоо орчуулна гэж яхаа өөр хин нэг нь орчуулах байлгүй ч гэдэм үү тий тэгж хандалгүйгээр аюу гай ингээд зоригтой ингээд тэрнийхээ төлөө үйлдэл хийж чаддаг энэ хүмүүс ийм гой мундаг ингээд хариултыг одоо эерэг ийм үр дүн өөртөө авч чаддаг юм байна гэдгийг харж авсан ийм сайхан мэдээ тий гай мэдээ ма яг одоо хүн аливаа юмд ингээд хичээл зүтгэж итэлтэй юм юм ямдэрч үзэл хэд удаа бүтггүй байх магадлалтай шүү дээ. Боож өгөхгүй л тэнцэл хэрэгтэй юм шиг байна. Боож өгчлөхгүй. Тэгэ шүү. За гай урам авсан сэдв бай. За танд өөр урам авсан санаанд орсон юм юу байна уу? Заримдаа мартсан байж байгаа гинц санд нь шүү. Тэнийг одоо санаанд орсон юм бол алгаа. Гэхдээ ер нь тэгэл Facebook үлсэж яхад ч юм уу тий эсвэл энэ тийм мэдээлэл сонсоод хүнтэй уулзаад юм яа мэдээлэл сольсоо ч юм уу. Ингээд урам авах юм зөндөл гардаг л та ер нь. Тэгийг одоо л санаанд орж байгаа нь яг би тэр төрөө яг хэлтэнчлэн подкаст сонсоод гэрээ зүрхлэх би айгүй том урам. Энэ амьдрал ямар гоё ажиж байгаа л та ямар гоё юм бэ гэж баг амьдралтай талхмаар тийм амар гоё. Шууд амьдралыг нэг нүд нэгдэл амьдралыг ондоор харчих жоохгүй. Тэр их чин дээ. Өглөө нь ямар гонсгор юм явлаа тий. Тэр чин бас тийм юмас бас урам авах боломжтой байл гэж надад бодогдсон шүү. Ирч үч авах. За тэгвэл хоёлаа талархлынхаа сэдвэр орцгоё. За талархал энэ 7 өнөгт юунд талархахыг хүсэж байна? Бас хүмүүсийн нэг харж бодоагүй зүгээс одоо байх юм болов ямар байх юм бэл. За энэ талангийн хэмжээнд хэм бол мэдээж эрэг төгшөөгийн подкаст, төлөвийнхэн подкаст хийж байгаа нь талархмаар байна. Өмнө бас хэлж байсан. Энэ талаар бас л нөгөөдгөө сонссон болохоор тэрнээс урам зориг ирч үзэн даасан болохоор төгшөөгийнхэн подкаст оролцсон тэр мундаг зочдтой тийм мундаг зочдыг олж та хүмүүст холбох
хүн одоо тэр хүмүүсийн гой үгийг ингээ хар дэрэгдэд хөргөх тэр гой гүүр нь болж өгч байгаа талархмаар байна. Тэгэхгүй бол ингээ мэдхгүй яваад байвал яваад байна шүү дээ. Тийм үндэг гой сайхан юмнууд байдгийг боломж болцоо байдгийг. Тэгээд би яг яса энэ яг одоо үед орчин үед ингээ төрөөд яг энэ үед амьдраад тэ интернет гэдэг зүйлийг хэрэглээ. Тэрнээсээ хүссэн үедээ дуртай мэдээлэл Google-с болоо Wikipedia юу гэдэг нь хүссэн газраасаа мэдээллийн бат их сурвалжтайгаар нь мэдээллийг авч болдог. Энэ нийгэмд яг өнөөгийн нийгэмд амьдарч байгаа би аюух талхсан. Хүссэн мэдээлэл байна интернеттэй. Өөрөө шүлтүртэй л хандаж чадвал. Тэгээд яг өнөөдрийн би гэдэг хүн энэ гэр бүл, энэ ээж автаа, энэ ихчдүүгээтэй, энэ сайхан бүхэн найзуудтай. Яг одоо юм би байгаа үнээр талархсан. Тэгээд эргээ ингээ батхаар ер нь бол би хэдөөнийгээ цагт би яах гэж баг тэг энэ айл хөхтөөс төрсөн юмч гэдэг юм уу. Нэг хэдээш би тэгж очиагүй маань өөртөө л ер нь хэдээд байнга сэтгэл хангалуун байсаар байсан юм байна. Байсаарч байх юм байна гэж айгу бодсон. Тэгээд тийм ямар тач орчин үеийн интернет техник технологи хөгжиж байгаа энэ цахаа үед амьдарч энэ цахаа цаг үе төрж одоо ингэж амьдарч байгаа бол маш их талархсан ба хамгийн их талархсан юм. Тэрийг айгу ойлгосон. Өмнө нь яг үнийх заардгуч юм уу яваад байсан мэдээд байгаа хэрнээ энэ талаар би тэрийг илүү их ойлгосон. Одоо мэдэрсэн гэх юм уу? Тэгээд тэрэнд нэр айгу талархмаа санагдсан. Интернет орчин гэдэг чинь зөв хүмүүс ашиглаад хэрэглээд зөв мэдээлэл өөртөө нааж чадах юм бол ямар сайхан зүйл вэ гэдэг бас хүмүүсээс аюу ойлгосоо тийм интернетээр хэслээ, дими юм үзлээ гэж одоо энгийнхэн орон байл болох тэр интернет дүнгэрж байгаа цагаа зөв зүйл зарцуулаад зөв юмда зөв мэдээлэл аваад Пана. Бэн. Аа за. За. За, миний хувьд бол бас нэг талрах хоёр зүйл байна. Нэгдүгээр нь болохоор бидний контентуудыг байнга үзэж байгаа үзэгчдтэй маш их талархаж чинь. Яагаад вэ гэхээр одоо үзэгчдийн маань энэ сайхан урмын өгнүүд байнга дараа дараагийн дугааруудыг дараа дараагийн юмнуудыг хийхэд дандаа нөлөөлж идэг. Хэрвээ ингээ үзэгчд за болоо наа чи гачин байна. За эсвэл чи болоо чи эсвэл наа чи чистэний шалтгийн буруу юм ярьж ийн наадах чинь сонирхолгүй байна гэж гэдэг юм ингээд ихээр иймэрхүү сэтгэл өгөөд ах юм бол мэдээж хүн ингээ дараагийнхаа юм хийхэд аюу хэцүү шүү дээ тий. Гэтэл юунийхэн болохоор манай үзэгчд болохоор дандаа гоё урмын өгнүүд илгээдэг. Тэгээд комментэр маш гоё урмуудыг өгдөг. Дээрээс нь мессежэрс аюу гоё гоё татны бүр ингээд нөгөө олон хүмүүс уншуулахгүй учраас зөвхөн хувьчилж бичиж байгаа учраас бүр яг сэтгэлээ ингээд гаргаад бүр аюу хэм бичижээ ингээд явуулсан байсан. Энэ дундаас бас нэг их чиг би бүр онцлмаар байна. Надад зориулаад хүүхдээ яаж одоо өсөх хүү, төрснийхаа дараа юу юг анхаарах уу гэдгийг бүр 1-дүгээрт, 2-дүгээрт, 3-дүгээрт гэж бүр дугаарлаж байгаа. Бүр амар урт мессеж явуулсан. Тэгээ өөрөө бас гадаадад амьдардаг. Тэгээ тийм учраас ингээд мэдээ гадаадад төрөхөд энийг анхаарах хэрэгтэй юм байлээ. Тэгээрээ ингээрээ гэд. Би бүр амар баярлсан. Тэг яг л ингээд өөрийн төрсөн их чиг ингээд бүрсэн амар урт урт юм бичээ. Тэгээд миний дүү техникийн дараа ингээрээ бит сэтгэлээр унаараа төрсний дараа ингээд шүү дэгдэж шүү гэхэл их ч бас чамшиг ингээд зайтай төрсөн учраас одоо олон жилийн дараа төрсөн учраас тэргээд энэ мэдчихлээ. За тэгэл өнөөдөр бас дахиад нэг мессежийг уншсан санаандгүй яжгаад уншсан чи. Анх тэр охин ганцаархнаа төшөө тэр влогийг анх үзэж эхэлсэн юм байна. Тэгээд яванда нэг мэдсэн чинь нөхөр нь хамт үздэг болоод, нэг мэдсэн чинь хүүхэд нь хамт. Одоо ингээ гурулаа хамтдаа ингээ влогоо хүлээж байгаа, влог орсон байна гэж зэрэгцээ суугаа үздэг гэл бас хэлсэн байгаа байхгүй. Гэх мэдсэн ингээл хүмүүсийн бичсэн мессежүүдийг нь шалбар амар урам аваад хүмүүс ингээ ийм гоё сэтгэлээр илэрхийлээ ингээ яхад нь дараа дараагийнхаа дугаарыг нь дараа дараагийн хүмүүдийгээ ингээ хийх хүсэл төрөлгүй яах вэ? Амар ингээл тийм урам орсон. А тэгээд хүмүүс ингээд бүр цаг хугацаад зарцуулаад одоо жишээлбэл би бол ингээд зарим юмнуудыг бол ингээд гүйлгээл ингээд үнгээр хариу бичих ингээд цаг цаавч болтхгүй ингээд юмнууд байла гэхэд одоо тэр зориулж бичиж байгаа хүн юуруу мессеж руугаа дарж ороод тий комент хэсгийг дээр руугаа дарж ороод үсэг үг нэг бүрчлээ ингээд шивээд өөрийнхөө сэтгэлдлийг бичээд бодож санаж байгаа бичээд send ч юм уу enter товчийг дарж ийна гэдэг чинь нэг ясанда тэр хүнээс ингээд амар зориулт сэтгэл гарч байгаа аахгүй юу? Тэгээ тийм болохоор тэр надад амар талархуу штэс нэгцэн.
Тийм учраас бүх үзэж сэтгэлээ үлдээдэг болон хувьчилж мессеж байгаа та нартаа маш их баярлалаа. Та хоёртээ талархаж явдаг шүү гэж дахин дахин хэлмээр байна. Хоёрдугаар бидний гэр бүлийн найз болох Саруул Мөнхтөвэйг хоёртаа маш их баярлж талархаж байна гэж хэлмээр байна. Яагаад вэ гэхэлэр бид хоёрыг одоо сүүлийн үед одоо маш их зүйл дээр тусалж байгаа. Бид хоёр тэгэл яанаа бүр санаа зовоолахад зүгээрээ зүгээр гэл таслаад байдаг. Тэгээд тэр хоёрын тусаар бид хоёр энд чээ нүүж ирэхэд төвшөгийн нуруу муруу нүвтцэн гэл ингэ нүүж мөхөд амар асуудалтай байхад ийм Саруул маань өөрөө ингээл та нэр хамаг юмнаас нүргэлцэл Саруул өөрөө бас нуруу нүвтцэн байсан ернээсээ л зэрэгцээлийн авч дээш ташаа ормоор нь ааш цааш нь зөөгөл хамаг юм зөөгөл янзлаа. Тэгээд нөгөө хүний газар ч угаасаа ингээд монгол шиг ингээд баян бэлэн цаа одоо нөгөө нэг олон хүн олдох ч юм уу тэ туслах хүмүүс олдох ч хэцүү штэ. Бүгд л энэ тэнд дандаа завгүй ажилтай. Тэгээд цөөхөд монголчч би юмд олдох нэг ховор. А тэгэнгүүт тэр үед ингээд ажил цаг заваа зөвхүүлээд бид хэр тусалсан. Саруулстай амар талархаж байгаа. Тэгээд өнөөдөр бас дахиад өнөө Саруул манай герт бас төвшөд хамт юм өргөлцөөл бодомод нь чирээл өргөөл ороод би бүр дотроо бүр яана өмнөөс нь бүр ингээд өртөө юм шиг тийм мэдрэмж төрж байгаа байхгүй юу? Намайг байхгүй бас ингээд төвшөө зурагт мөрөгт аваад ингээд бас л Саруул манай герт тусалсан байсан. Би тэгээд бүр ёонаас тэнэ Саруул ингээд юм болгон дээр манай герт туслаа Саруулстай үнхээр там өртөө олж ийна ойлаа гэд. Тэгээд ая хөөхнэн болохоор ингээд Саруул хүүхдэд амар хайртай. Ада тэр манай найз маань. Тэг нөө хүүхдэд аягүй хайртай учраас би тэрийг утахгүй хүүхдэд болох ч гэдэг намайг жирэмсэн байгаа учраас ингээд амар ойлгол жирэмсэн үнийг бас амар ойлгол ингээд өөст нэрээ тэгэлгүй яхаа ингээд одоо төрсний дараа техник ингээд ингээд аягүй ингээд сэтгэл гаргаад ингээд жаад нь би энэ гэр бүлд маш их баярлаа гэж дахин дахин талархаж хэлмээр байгаа. Тэг ийм сайхан ийм саруулда баярлалаа. Тийм саруулда баярлалаа. Мэдээ залуу шүү. Харин тий. Тэгэл ажил алба цаг заваа зөвхүүлэл аягүй хөрхөн. Тэгэл хурж ирээл тусалж мцлаад ингэж аваад ийм цаг үе тусалж аваад маш их баярлалаа. Эргүүлээд саруулгаа хүүхдийн гарахт нь тусална. За амгалан шүү. За ийм сонтой, ийм талархалтай байна да. Тийм. Одоо подкаст сонсдог болон Пост Монголын ямыг дэмждэгтэй давхар миний оролцож байгаа подкастыг сонсдог сэтгэлдээ үлдээдэг хүмүүстээ бас үнээр талархаж явж байгаа шүү. Тэрийг бас хэлэх нь угаасаа зүүн хэрэг. Тэр урмаарч одоо цэнгэлэгдэж дараа дараагийнхаа подкастыг хийх сэтгэл төрдөг. Гэтэл яг ерөн төлгөө нь л авч явдаг л да би ингээл 40 оролцогч ил явдаг. Тэр хүмүүсээс онцлж хэлмээр энэ нэрээ юу яасан штэ. Хоёр хүн нэг асуулт. За яг зөндөл асуулт байсан л да. Зарим нь бол яг бид хоёр хариулж болохоор чадхаарч юм уу. Тэс танагдсан нэг ганц асуулт чамд яг тэр хүний асуултыг дамжуулж хэлмээр санагдчихээн. Тэр хүн айгүй сэтгэл цаг гаргаж нэлийн урт юу лдэсэн гэсэн коммент. Тэрэн дээр болохоор өөрөө ингээд хүүхдэд гараа гэртэй байдаг айгүй завгүй ээж юм байна л да. Тэгээд нөхөр нас тэрийг ойлгохгүй хоорондоо үйл ойлголцсон асуудал гарсан юм шиг байна ойлгосноор. Тэгээд тэрнээсээ болоод жоохон сэтгэл хямралд орсон, сэтгэл готролд орсон яг тиймэрхүү байдалтай байна. Тэг би ингээ өөрөө хой хүн талаас ингээд хөвчүүлэх гэтэл ингээ надад ерөөсөө цаг цаг гарахгүй. Би энэ цаг цаа яаж зохицуулах вэ? Ингээ өгцөө байна надад зөвлөгөөч ээ. Тиймэрхүү утгатай юм байна та. За тэрнээс чи юу гэж хэлмээр санагдж байна гэлгүй нэ? Унтдаг цагаас хоёр хөвттэй байсан баг шүү. Хоёр хөвттэй байсан баг. Унтдаг цагаас 30 минут л эрт босч болно гэж хэлмээр. Сэрдэг цагаас унтаад сэрдэг цагаас 30 минутыг хасаад 30 минутын өмнө эрт босоод тэгээд тэр 30 минутанда өөрийнхөө хүсэж байгаа хийхийг хүсэж байгаа тасгалаа хийж болно, гарч гүйж болно, эсвэл тэр 30 минутанд бясалгал хийж болно, эсвэл одоо өөрийнхөө дуртай өөрийнхөө юу ажилтэй жишээлбэл тэр юм нэхэх сонирхолтой ч юм уу те нэг одоо амжуулах гэдэг амжуулж чадахгүй байгаа ажлууд нэг хүмүүс нэг дараалал үлдчихдээ шүү дээ. За нэг зав гарахаараа хийндэ гэл. За энийг нэг оюундоо. За энийг нэг ингэ зөвцүүлчих надаа гэл. Нэг тимнүүд идэв шүү дээ. Тэр бүхнийгээ өглөөнийхөө тэр 30 минутанда баг багаар л хийгээд байвал тэгэл болчих юм билэ. А дараагийнх нь одоо 2-3 7 хоногийн дараа магадгүй 30 40 минут 50 минутын өмнө явандаа магадгүй цагийн өмнө эрт жоохон эртэлж усаал хүүхдүүд яг гэрүүлээ унтчих. Хаштаа л өмнө нь тэр хугацаанд тийш унтдаг байсан шүү дээ. Нөгөө 30 минут 40 минут чи хаштаа унтдаг байсан шүү.
Тэгэхээр тэрнээсээ л нэг 30 минутын өмнө их тосаад унтдаг гэсэн тэр хугацаанд л нөгөө амжихгүй байгаа юмнуудаа амжуулаад нөгөө өөрийгөө хөгжүүлэхэд нь дутагдаад одоо англи хэлээ жишээлээ сурах гээд эсвэл ямар нэг юмыг одоо сурах гээд горилж байгаа нэг юмнууд байлаа гэж бодъё шүү дээ. Тэд нартаа л тэр өглөөнийхөө тэр илүү одоо эрт сэрээд байгаа хугацаагаар зарцуулаад ах юм бол тэгэл эхний ээлжинд болчих юм шиг санагдсан. Тэг би бол яг энийг бол яг хэрэгжүүлж байгаа. Тэг би өөрөө бол унтамхай удмын хүн. Их унтамхай төрлийн. Тэгтэл хүн чинь дуртай юм хийхэд бол хичнээн би яг одоо ингэж гэртээ 2-3 хүн дараа завгүй маагүй чинь тийм байхгүй ч гэсэн өдөртөө ингэж нөх хийх ажлуудаа бас ингэж дарагдал заримдаа ингэж нөө өөртөө бистэ завгүй завгүй гэдэг нэрэтлэр нөө юма хийхгүй байх үед байна штэ. Тэнгэд одоо бол ерөөсөө тэгж батхгүйгээр би нэг 30-аас 40 минутын өмнө эртэлж усаад тэгээд тэр яг тэр минутанда нөгөө хийж амжихгүй байгаа би нэг энийг хийх гэл амжихгүй байгаа гэсэн тэр юм яа л хийчих юм бэл. Жишээлбэл нэг ном барьчаал тэрийгэ энийг нэг цаваараа уншчих юмсан энэ нь бас гоё ном юм шиг байлээ. Тэгээд энэ англиний номыг л нэг уншчих юмсан гэхэл ингээл хаяал ерөөсөө ингээл тэр ном баг ингээл тоосон дарагдаад нэг мартагдаад идэв штэ. Уул нь бол дотор нь өөрт нь амар хэрэгтэй юм байгаад идэг. Өөрийг нь одоо байгаагаас нь илүү дээр төвшөнд хүрэх гээд байгаа одоо тэр мэдээллүүд нь байгаад идэг. Англи хэлний одоо хамаг дүрмэн байгаа ч юм уу те. Эсвэл одоо швед хэлний хань бүх чухал зүйл нь байгаад хахад энэ намыг нэг үтгэж аа юм шир надаа гээл ингээл яваал идэв штэ. Хэрэв яг тийм тохиолдод байгаа бол яг өнөөдрөөс эхлээл маргааш нэг 10 минутын өмнө 20 минутын өмнө сэрэл тэр 10 20 минутанда тэр номоо зүгээр л яг барайл суучих. Ягаад гэхээр өглөө эрт басаад гаргаж байгаа тэр цаг орой нухснаас хамаагүй үр дүнтэй. Орой бараг 40 50 минут нухсан тэр юм чинь өглөөний 5 10 20 минут нухсны дайны. Нухсан нь хамаагүй дээр. Тийм. Би бол тэгж л өглөө эрт басахын тулд арийшд онд сурах хэрэгтэй бас тийм ядрахгүй тулд яг л 7-8 цагаа яг хамтлаа унтахын тулд тэгтээ 7-8 цаг хүн унтах хэрэгтэй гэсэн ямар ч тийм батлсан нотлсон юм байдаггүй хүн болгоны унтах цагийг хэвшлэн хүн болгоны хөөр насаараа 6 цагт 5 цаг 30 минут унтдаг төрлийн хүмүүс нж байна эсвэл заавал урт унтчих сэтгэл нь хандаг тэр чинь ерөөс тань хүний сэтгэлгээний асуудал өөрөө л ингээд сэтгэл дотроо би цаавал 7 цаг унтдаг би 8 9 цаг унтчихс л миний нойр хандаг гэд өөрөө л тэгээ бодчих юм бол тэр хүн маргааш 8 цаг унтах юм бол өө 1 цаг дотор унтчихлаа гэл сэтгэлдээ өөрөө өөрийгөө буруутгаад тэгэл би ядраад дагаал матар ядраад хүн хүрэлтээ тэгэхээр айл болох тэр нөгөө хөвшмөл юм ойлголтыг заавал тэдэн цаг унтах хэрэгтэй. Заавал чи ингэх хэрэгтэй. Хүн тэгдэг гинэ. Заавал чи гурил их идэх юм бол чи ингээд глютен тэ. Чи одоо ингэчих юм бол ингэ юм гээд нөө нийтийн ийм ойлголтыг биш. Яг хой хүн өөрийгөө сайн мэдж байгаа штэ. Тэгэхээр за би жишээлбэл өвчтэй лөө. За би жишээлбэл одоо ойрт ингээд миний амьдрал тачаал ямар байгаа юулээ. Миний би эрүүл мэнд маань өөр ямар байгаа юулээ. Тэр бүхнийг өөртөө хүн болго өөрөөсөө мэдж байгаа юм чи тэрэндээ тааруулаад өөртөө за би нэг тетэн цаг унчихад болно доо гэл тэгэл мэдээж тэр ботсон тэр цаг чинь тэгэл толгоонд нь төгжигдчихжээ штэ тэгэл марш нөгөөд нь би тетэн цаг унтах хэрэгтэй гэл нөгөөдгөө бодоол тэгэхээр хүний тархич бүр амар юу гэж байгаа штэ нэг юм ингээл би тэгэх ёстой гэл бодчих юм бол хэрийгэ шууд ингээл тархинда би яг тэгэх ёстой гэд ингээд нөгөө нэг юу үсгэждэг гэсэн штэ одоо нөгөө томьёолол хана гэх юм аашийн. Тэгээ их тэрнийг хийж чадахгүй болохоор хүн тэрэнд амар бохимддаг, өөрөө тэрийгэ дагж ядардаг. Тэгэхээр өөрийнхөө л бодолтой жоох сэтгэлгээнд өөрчлөлт оруулаад би одоо 10 минут юм сэрлээгээд 20 минут юм сэрлээгээд өгчихгүй шүү дээ. Тий. Тэгэхээр тэр бол их айгүй зүгээр аргасна гэсэн. Тэгээ яваа юмда цагаа нэмэл. Наача угаасаа бас яг өөрчлөлтөд гаргууд нэг баха. Би бас өөр төр хэрэгжүүлж явж байгаа. Айгүй таалагдаад байгаа шүү дээ. Тэгээ дэлхийн амжилттай яваа. Хүн болгоно жоох. Дэлхийн амжилттай зөндөө олон хүмүүс дандаа өглөөч зэрдэг юм бэл. Унттай одоо тэр хөвшлийг өөрсөндөө суулгасан. Миний нөгөөх бас шүтэж бишээс явдаг. Опра маань бас тийм. Өглөө эртлэн мастаг, өглөөнийхөө цагта бүх юм амжуулдаг, мундаг эмхтэй юм байлээ. Аа. За, чиний зүгээс тийм зөвлөгөө. Би ч гэсэн наа танаас жол санал нэгдэн угаасаа. Өглөөс ирж юм ихт амжуулна, тий. Дээрээс нь давхар бас болж игэл өөртөө тохирсон юу хэдэ. Ямар нэгэн тасгал хөдөлгөөн хүнд айгүй их энерги өгдөө шүү. Тэрийг
маш одоо сайн бодох хэрэгтэй. Аа. Хүн эмээж хүчтэй олж чаддсан шүү. Тэгээд үнээр ингээ ядраац ч юм уу тэгээд бол жоохон тасгал хөдлөл ч юм уу айгүй их төсөөс цэмэлэгддэг. За тэгээд дээрэс нь хүмүүс нийтлэг алдаа бий ч гэсэн тэгдэг. Нийтлэг гаргадаг алдаа болохоор би завгүй гэж айгүй шалтгаан гаргадаг. Би хоёр хүүхэдтэй ч юм уу тэгээд би сайн хоёр хүүхэдтэй тэгээд хоёр хүүхэдтэй ингээд хоёр хүүхд хаан цэгт дооланд яваалаа би өөртөө цаг гаргачихсан. Заг ардгүй гэрээ цэвлээл хаалаа гэж гисэн тийм юм та нар бүгдлийн тэндээ сонсч байсан өөртөө ч тийм юм хэлсэн ба би ч зөндөө тэгж одоо ингээд батгаар бас шалтгайл байгаа байхгүй юу. Хүн өөрөө хүсээд ямар нэгэн байдлаар юмаа эмхэцгэсэнд оруулаад төлөвлөгөөтэй болоод юмаа ингээд төлөвлөгөөний дагуу хийж явах юм бол хүнд зүгээр яаж ийгэл цаг гарна. Мэг завгүй гэж бодсон ч гэсэн. Тэгэхээр ихний ээлжинд өнөөдөр хийх гэж амнаа да 7 хоногор боли ядаж өнөөдөр хийх гэж амнаа аюугаа төлөвлөгөөтэй хийчих. Тэ? Яг гоо. Адан нэг юм хөрхэн жижигэн би олон юм жижигэн тэмдэглэлийн дотор гаа тэрэн дээрээ одоо учиргуус хар жилээр мал төлөвлөгөө хотлоо гаргаж чадахгүй. За тэгээд тэрэн дээрээ нөө айл болох хүүхдээ одоо эмгийн цаг сургууль дээр ямар нэг үйл ажиллагаа тэмдэглэх надад өөрт маань ажлын цаг юу байдгийг тэмдэглэх юм удаа ингээд тэмдэглэл хөтлөө дээрээс нь хийх юм удаа ингээд за тэт өдөр би тийм та юм та юм ашдахгүй тул дээрээс ингээд юм ацгцуулаа хичээр аюу амар юм байлээ. Яг үнэ. Тэгэхээр хүнд аюу цаг би болохоор өмнө нь толгоонтой бодоол за за би тэгээд хийчихэндэ гэж явж ил нөт марцсан. Тэгээл өөр хаан завгүй гахаар зав гахаараа хаяа нэг фейсбુક ор инстаграм орж ухам. Тэ? Бас хүн чинь айгүйх дими цагийг дими юм өнгөрөөдөг байхгүй юу? Тийм шүү. Тэрнээсээ танах юм бол цаг гарч ирнэ шүү дээ. Тийм. Тэрийг бол хүмүүс айгүй үнэнчээр хүлэн зөвшөөрөөд нэрээ би дими цаг өнгөрөөдөг шүү гэд хүлэн зөвшөөрөөд тэр алдаа засахын тулд өөртөө яаж юмнуудаа ингэж эмгэцсэн оруулаад их юм бол зүгээр яаж ядаж 30 минутын цаг гарна шүү өөрт. Тэгэхээр өглөөртлэн бас хэрэгтэй мэн. Базад хэлэхэд өглөөртлэн яаж босвол зүгээр юм байна. Тасгалгүй хөдөлгөөн хийж өөртөө жоохон ирч хүч хөрөнгөлүүлвэл ирч хүч инерци ялгаруулах нь хүмүүс илүү бүтэмжтэй байна. Амархан ядарч тоцохгүй гэсэн. Би тэрийг өөр хаан бий дээр маш их мэдэрсэн болохоор хүмүүс энийг айгүй хүчтэйгээр зөвлөмж олгож хэлмээр санагдаад байна. Би болохоор айгүй тийм нэг хүч инерц тоглолттой юм шиг байна энгийн үедээ. Тасгал хөдөлгөөн хийж би бүр ингээм амар ирч хүч ялгаж хөдөлгөөн хийж ш, тэ? Хөдөлгөөн хийж тэ? Мм. Тэгвэл юу ч яаж олно? Өөртөө тохирсон, өөр хаан биеийн тохирсон, өөр хаан дуртай төрлийн. Заавал хүмүүсийг дааж фитнес хийх алдтай биш. Заавал хүмүүсийг дааж гадаагүй халттай биш. Зүгээр өөр хаан дуртай, өөрөө тэрнээс кайф авч болохоор ямар ч хөдөлгөө яаж болж. 8 тод тасгалж явж үзэж нөгөө хамгийн наацах юм. Аа. Тийм шүү дээ. Яг зүгээр л тээ. Юу ч яаж болно. Яа гоо. За нэг тэгжэл хэлмээр байна да. Би сая өнөө өчигдөр Instagram дээр нэг судалгаа явуулсан. Аа тэ харсан байх даа. Номныхаа юм дээр нэмэрлэхгээд ингээд юмудаа асуу өө юу гэдэг лээ. Судлагаа хэрэгтэй болоод. Тэгээ би надад нэг 100 хүний л одоо хариултаас дундэрлаад нэг тоо юм гарах хэрэгтэйсэн аахгүй. Тэгсэн чинь ингээд 500 орчим хүмүүс хариулт илгээжээ. За тэр 500 мессежийг унших гэж хөө. Тэр үний чинь би угаасаа нөгөө юм номонд оруулах гэж одоо ингэж номныхаа л одоо асуултын хариултыг олох гэж нэг жижиг хэсэг дээр л ингэж хэрэг болсон учраас уншихаас өөр аргагүй сте бүгдийг ингэж цаг гаргаад уншихаас өөр арга болчихоохгүй. Би ямар асуулт асуусан бэ гэвэл за ямар нэгэн байдлаар мөнгө зарахгүйгээр арай хям төсөр аргаар хайртай хүнтэйгээ цагийг одоо зугаатай сайхан өнгөрөх тийм боломж байгаа болов уу одоо тий ямар арга байна гэдэг утгатай асуулт тавьсан. Хүмүүс комментэр тэр 500 гаруй мессежүүд байсан. Одоо бүр тэр нэгээ тууссан байгаад нэмэгдээд ирсэн байсан. Би өрсүүлийнхаа нэг дээр нь шамжаагүй. Тэгээд энэ дундаас нийт асуултуудыг би тоолж үзээд, хувилж үзээд, хэдэн хувь нь яг ингээд юу гэж хариулсан байна гэдгийг харж үзлээ. За. За, тэгсэн чинь ерөөсөө тэнд хариулсан хүмүүсийн 80 гаруй хувь нь нэг зүйлийг хэлсэн байна. Тэр нь юу вэ гэсэн чинь хайртай хүнтэйгээ хөтлөлцөөд гадуур алхах, ай юух, ууланд авирах. Юу зэ энэ хариулт хайртай хүнтэйгээ за нэг хоол ундаага идэх юм аа нэг мөнгө баг хэрэглэх гэж өнгөт идэж явах юм аа гэртээ бэлтээ тэгээд тэр үнийгээ хаваад одоо нөгөө сайхан агаартай байгальд гараад уул руу авирах ч юм уу эсвэл одоо явхаа аялал хийх ч юм уу хөтлөлцөөд ингээд гоё явах гэ дандаа ийм хариулт бүр ингээд бүх давхурдцсан заяа. Бараг хүн болгоод яг энэ үгийг заагаад өгсөн юм шиг ингээд
хайртай хүнтэйгаа ингээд тэгээд хоолндоо бэлдээд агаарт салхинд гараад алхах. Хөдөлцөөд алхаж явах. А одоо голын хажуугаар арч юм уу эсвэл хотын гудамжаар алхаж явах эсвэл ууланд аялах алхах алхах гэдэг үг бараг хитэн удаа хитэн удаа давтсныг мэдхгүй би бүр ингээд өөр ирэхгүй алхах гэдэг үг ингээд бүх мессежэн дээр давхардаг тэгээд ингээд ботсон чинь хүн өөрөө ингээд алхахаар хүн чинь ингээд нөгөө хөдөлгөхлөөр ингээд одоо жишээлбэл 1 2 3 100 алхлаа магадгүй ингээд нэг хол хэмжээт алхлаа гэж бодъё л да хүн чинь өөрөө ингээд өөрөө өөрийгөө ийш төчээр ингэ цэнэглээд идэм шиг байгаа. Хүн суугаалхлаар улам лаазан болоод салхаа хөдлөөл гархаас салхуураад идэв чи тээ. Нэг ингээл гэртээ байгаа суугаал байвал ингээл бүх нэг одоо хоол мол гарч явах хөдлөхөөс нэг салхуу тийм улам лаазан болдог. Хүн хөдлөөдөхлөөр улам ингээ өөрөө өөрийгөө улам их чимжүүлээд ингээ сайхан цэнэглээд сэтгэл санаа хөртлөө өөдрөг болоод ингээ сайхан мэдрэмж өөртөө төрдөг байх нь шүү дээ. Тэг би ингээ хүмүүсийн хариултад ингээ төсөөлөл ботхгүй. За хоолндоо бэлдээл гарлаа. Хайртай хүнтэйгаа ингээл алхаал. Алхаал. Бүгд алхаал. Хотын гуд баар алхах. Байгальд голын эргээр алхах. Хууланд алхах. Дандаа алхах байхгүй. Хайртай хүнтэйгаа алхаа тэгж явах нь л тэр хүмүүсийн хувьд хамгийн одоо гоё хийх зүйлс гэдэгт орсон байсан хариултуудын дийлэнх нь. Тэгэхээр эндээс харахаар болохоор хүнд хөдөлгөө маш чухал юм байна. Тэр хөдөлгөөн хийгдчихэж хүн өөрөө бас давхар ингээд нөгөө биеэс нь одоо гарах ирч одоо юу гэмдээ одоо маш гоё эрэг болдго юм уу да би одоо тэгжэл ойлгосон эрэг болдог хайртай хүнтэйгээ хамтдаа тэгэж алхаж юу ч хийхгүй те өөр юу ч илүү юм хамтдаа алхаад эргэн тойрны хараад байгальд ингэж байх энэ бүх бол айгүй чухал юм байна гэж ойлгосон. Тэрнээс тэнцээ одоо те идээд тэгэж суух ч юм уу эсвэл зүгээр ингээд ингээ гэртээ тэгэж суух мох гэсэн хариулт бол их цөөхөн бэлээ. Анда агаарт гарах алхах тийм алхах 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 гэдэг хариулт маш их байсан. Тэгэхээр би одоо энийг яах гэж яриад байна вэ гэхээр бид нарт хөдөлгөөн бол айгүй чухал юм байна. Хайртай хүнтэйгээ хамт байхад төртөл хөдөлгөөн хийдэг юм байна хүмүүс. Хайртай хүнтэйгээ зүгээр суугаад хийдэг юм байна. Тэгэхээр ямарваа нэгэн зүйл дээр ингээд зайлшгүй бид нар өөртөө хөдөлж итэхтэй юм байж ич ингээд маш гоё итэхтэй юм хөдөлгөөнүүд ингээд бидрийг маш гоё сэтгэл санаа өөдрөг сайхан дурсамж одоо ингээд бүх юмыг гоё эрийг сайхан болгох юм байна шүү гэж би болоо. Одоо хараад байгаа. Тэгэхээр та бүхэн маань айл болох гараад ороод алхаад тий өөрсдийнхөө биедээ тохирсноор хөдөлгөөн болгоныг хийгээрээ. Одоо ястаа хүмүүсийн хэлгээр хайртай хүнтэйгээ гараад алхаад тий хөдөлгөөнийг маш сайн хийх хэрэгтэй байна л гэж би хараад байна л да. Тэрийг л хүмүүстэй захиргаал. Аа. Би энэ таймер хийхгүй бол уусаа явахгүй байхгүй. Тэрнтэй уусаа бүх цаанал нийлэх болох байл гэж бодчих. Аа. Зяа зяа. Тэгээд яа. Оо нэг хүмний нэг юу гэж сонгосны хальт асууч хэлэх юм байна. Нэг хүн ганцаарддаг гэсэн. Ганцаардлыг юу гэж боддог вэ? Тэгээд би айгүйх ганцаардж байна. Ганцаарддаг тэгээд ганцаардхаараа яаж тэр баанд бол ам тулдаг вэ гэсэн мэд. Ганцаардлыг чинь юу гэж хардаг байх нь уу? Ганцаардл уу? Ганцаардл чинь сэтгэлдээ амар сэтгэлээр унсаа үйдэл хүн ганцаардах мэдрэмж мэдээж авч байгаа. Ганцаардах мэдрэмж хэрэг авдаг вэ? Тэгэж би ганцаардах мэдрэмжийг одоо аваагүй амар удажээ. Ганцаардах гэх хүн хайртай хүнтэй байсан ч гэсэн ганцаардаж болตก. Ганцаарддаг юм бэ нэлээ. Хажууд хүн байсан ч хүн ганцаарддаг л юм бэ лээ. Хичнээн одоо ингээд гэр бүлтэй ч юм уу эсвэл ингээд хайртай хүн хажууд байгаа эсвэл одоо яг яагаад ганцаарддаг вэ гэхлээр сэтгэлээр ингээд унтсан, өөрөө өөртөө итгэлгүй болох хажууд ингээд төшөж тулах хүн одоо тийм мэдрэмж өгөхгүй байх ч юм уу те бүр ингээд арга тасарсан үед мэд ч юм уу яг нэг хүн ингээд сэтгэлийн уналтанд ингээд орсон үед ганцаарл гэдэг мэдрэмж хаан чамаагүй төрхөөрл юм байлаа гэр бүлтэйгээ ээж автагаа хинтээж хамаагүй би яг тийм байдалд бол орж исэн өмнө тэгэхээр сүүлийн үед бол ийм тийм байдалд ороагүй зөндөө утсан байна шалтгаан нь бол ерөөсөө л одоо ганцаардал гэдэг зүйлээс хол байгаа шалтгаан нь итэхтэй амьдрал юм байна. Заавал одоо ганцаарлаа гээл хажуунаас нэг эрэхтэн хүн амаг заавал төшөх хаалбгүй. Одоо жишээлбэл би ингээл ганцаардаа янз бүрийн болох үг гэвэл одоо миний ханил намайг ганцаарлаас аврах хэрэгтэй ч юм уу одоо төшөө надад тань болох байгаа учраас би ганцаардчихлаа ч юм уу тий. Би бол хэзээ ч тэгж бодож байгаагүй юм байна. А ганцаарлаас гарах миний хувьд бол ганцаардаас гарч исэн гоё шилдэг арга болвол маш гоё итэхтэй амьдрах байсан. Яаж итэхтэй болох вэ гэхэлэр зоригтой болох.
хүн чи одоо нэг юм ингээд төсөрж тэмүүлээд би одоо нэг тэгчмээрэн би нэг тим хиймээрэн гэж бодно да. Тэгвэл тэр хийсэн тэр юм чин зорчиж байгаа штэ. Одоо жишээлбэл за зүгээр нэг хамгийн наадах юм чи би ганцаардаа л ингээд ганцаар чинь гэдэг хүн завтай байна. Тэрийг бодох сэхээ сөхөөтэй байна. Тэгэхээр тэр хугацаанд жишээлбэл би жишээлбэл яг яавал аз жаргалтай байхын ямар ажил хийвэл зүгээр юм би яг энэ амьдралаас юу хүсэж байгаа юм тэрийг нэг маш сайн бодож жаад за би зүгээр л за далаа юмтай уулзмаар байна зүр жишээ шүү дээ өөрийнхөө л мөрөдлөг чи за нэг одоо далаа юмтай уулздаг ч юм эсвэл одоо за та би эсвэл яа би зураач болмоор байна би жүжигчин болмоор байна ч юм уу ингээд өөртөө нэг тодорхой хэмжээний нэг зорилго тавина да. За би одоо яг зураач л болчих юм бол би ингээд амар гайс шигэлтэй болчих юм шиг байна гэд. Тэх юм бол тэрний ха төлөө хүн чинь үйлдэл хийх хэрэгтэй дээ. Нэг юм одоо нэг зорилго би болчих байгаа юм чи зорилгоохон төлөө үйлдэл хийх хэрэгтэй. Тэгээд энэ үйлдэлүүд ингээд баг багаар хийвэнгүүт хүн чинь урам ороод юу нөгөө ганцаардаж суух. Нөгөө зорилго руугаа ингээд төхөөд байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд өмнө нь бүр ингээд 10,000 метрийн цаана харагдчихсан тэр зорилго магадгүй ингээд баг баг ойртоод байгаа учраас хүнд чинь ингээд амар урам орол байлаар тэр нэг шуналтай сэтгэл хөдлөл төрөл те тэр зорилгыг заавал очиж хурж авах гал ч юм уу яг л тэрэн шиг ингээд завгүй болоод итгэвтэй амьдрал нэг зорилготой болоод зорилгоохон төлөө ингээд өөрийнхөө ингээд дайчлал ингэж байхаар нөө юун ганцаардах дээрээс нөгөө хүнээс заавал хайр халамж нэхэж ингээд суух шаардлагагүй энэ төр болчихж байгаа байхгүй юу Би л хувьдаа бол яг тэгэж ганцаардал гэдэг зүйлээс ангичирч ирсэн юм байна. Би бол гэр бүлтэй хайтаа ганцаардж үтсэн. Эргэн тойрны найз нөхд маань байгаал яг хүн харахад бол нэг ганцаардаггүй юм шигтэй. Ингээл аягүй гоё хүрээлэл дунд байгаа юм шиг ирнээсээ дотроо ингээл амар ганцаарч ирсэн үед байсан. Тэгээ тэр үедээ одоо бол бодох юм бол дандаа яг тодорхой зорилго байхгүй. Яг юу нэтлөөч амтраад байгаа нь мэдэх өдр хоногийг ингээл жоохон өнгөрөөс хийгээл тэгээл Яг өөрийн гэсэн чин хүсэл мөрөөдлөө сонсож чадахгүй эсвэл бусдаа санаа зовоод өөрийнхөө мөрөөдлийг ил гаргаж чаддгүй ч юм уу. Ер нь ингээд яг өөрийнхөө мөрөөдөл зорилгын төлөө зоригтой тэмцэж ингэж явах тийм бодол сөхөөгүй байх үедээ хамгийн их ганцаарсан байдаг юм байна. Сайн ингэ бодсон ч юм. Тийм байна. Тэгэхээр би бол одоо хэлтээ хичил зөвлөлт явуулсан хүмүүс маань бол тийм сайн ингэ дэлгүүний Яриг сонсоод бас гой зөндөө зөвлөмж авсан баг гэж байна гэж. За тийм миний л бодчих өгөө. Тийм ээ тийм ойлгох чинь. За тийм ерөөхд нь баг чиний сайнны ярьсны базад хэлэхэд бол хүн хизээч ганцаарч байсан, олуулаач байсан, хажууд хүн ч байсан ганцаарч боломжтой байна. А тэгээд хүн ер нь бол юу тийм итвэхтэй амьдралтай завгүй байх хэрэгтэй. Завтай ганцарч гүйвэрч суужаа хүн ч өсөн шидийн төмөн юм бодож тэрнээсээ болоод тэглэр унаад тэр нь уламжлаад ганцаарч хөргөж болох юм байна тийм үү гэж ойлгосон. Би бол яг л тийм л гэж бодож байна. Миний хувьд санал нийл хэмтэл байна. Угаасаа яг тех боломжтой надад ч бас тохиолдож ирсэн. Тэгээд тийм болохоор яг тэлгүүний ялтгэсэн энэ дээр бол алан хүн санал нийлэх хаа. Хүн зүгээр завгүй л ах хэрэгтэй. Амар итвэхтэй амьдралын хөвшилтэй. Тэгтээ завгүй амьдэл нь хэрэгтэй хэрэггүй юм өсчээд авах бас тэр хэлээгүй шүү. Яг өөрхөн зорилгыг тодорхойлоод өөрийгөө хинбэ гэдгийг олоод өөрхөн дуртай юм хийдэг тийм маркер амьдралын итвэхтэй амьдралаа байх юм бол хүн юу нэрээ тийч илүүдтэй бодож ганцаардж гүйвэрч суух бас таагүй болох байх. А гэхдээ магадгүй хажууд хань нь ойлгодгоо ч юм уу тийм хажуудх найзууд нь ойлгодгоо ч юм ямар нэгэн байдлаар хүн үнээр итвэхтэй завгүй амьдралтай ч гэсэн ганцаардж бас болох юм тэрийг үүсэхгүй. Тэр үедээ аль болох тэр ойлголцохгүй хүмүүс тэ ярилцаж үзээрээ ярилцах гэдэг зүйл манай монголчуудын дунд маш одоо түгээмэл тийм соёл ал биш шүү дээ. Ингээл яасан мэдэхгүй хоорондоо дуухгүй муудалтай гэ таныг дуугараагаад асуудал жишээлбэл энэ хүн бол илүү тохиолддог зүйл хаа айл болох ярилцаараа хичээж авахгүй өөр хөвдөл бодлыг илэрхийлж би бас өмнө аягүй ярилцдаг байсан. А тийм ярилцах гэдэг нь бол би төлөвөө төвшөө яриас анх сурал тэгээд сурхан цаашаа аюу хүлгэр авч яасан. Тэрнээс өмнө хөртөгө ярина гэж оромддөг л байсан байлээ л дээ. Одоо бол би яг өөрөө бодсон сансан. Тэгээ өөрөө бодчихаа хүсч байгаа зүйлээ ингээд дэлхийн талаар өнгөө илэрхийлээд хоёулаа ярилцаа. Тэрнээсээ гарцаа ингээд гарах гарц шийдлээ. Нийлээ суугаад олдог бас болоод байгаа. Би яг бүр төвшөдлөнөр аах ингээд маа дээр удаагүй шийдтрэв удаагүй. Төвшөө манай хүн чинь жоохон дуугаа. Дугаалчдаг модалтай юм. Төвшөө бүр ингээл ахи хайраа гараад яри хийгээ. Бакондар чирж гаргаад
Яриа л очив. Би бүр бараг дөлгөөний өмнөөс уур. Ямар ядаргаатай. Ямар ядаргаатай жалчаа залуу. Тэгвэл дөлгөөний өмнөөс уур гэдэг хэлсэн. Тэгэл дөлгөөнөө хажуунаас нь чи ямар ядаргаатай байна залууч. Тоо одоо тэгээ эргээ бодохоор зүйлээсэн байгаа байхгүй юу? Хоёр тал үйл ойлголцоод уурлаа төмтмэгнээд тэнгуут юм хамгийн гол нь эрэхтэн хүмүүс чинь дотроо ингэ юмудаа хадгалаад нөгөөх нь 100% гарч бүх юм гарч ярилцаж гой нөгөө нэг хоорондоо нөгөө санал бодлоо солилцож ингэж чадаагүй болохоор нөгөөд нь хадгалагдаа үлдээд байгаа шүү дээ. Тэр мэтчил явсараад нэг өдөр тесрэх ирчихэд чи бүх тамаа ойлголоо шүү дээ. Тэрнээсээ л өмнө баг баг дээр юм ярилцсан шийдвэр явчаарай л гэж жоон тариутгаар ирчлээ. За би тэгвэл танаас нэг асуулт асууя. За нэг гоё асуулт заяа. Тэр л гоо. Та өөрийнхөө хүслийг одоо өөрийнхөө амар гоё ингэ дотроо мөрөөдөж исэн мөрөөдөл хүслээ ил гарахаас айж исэн удаа байгаа юу? Хүмүүс намайг юу гэж бодох бол эсвэл одоо би нэг юмс хийж чадахгүй гэж ийм юм ярихлаар хүмүүст одоо нэгэнд орох юм болов уу ч гэдэг юм уу? Эсвэл миний мөрөөдөл дэндүү том юм шиг санагдаад хин нэгнээс имээдэг ч юм уу? Нууж исэн тохиолдол байгаа юу? Мөрөөдлөө. Батэ. Яг би ч юм юу ер нь их мөрөөдөмтгий төрлийн хүн. Юмыг маш сайхнаар харах дуртай ер нь. Муха байсан ч айлах гоёор нь харах дуртай тийм гайхамшигтай юмыг төсөөлж тэрнээ амар мөрөөдөж итгэх юм дуртай юм байна. Тэгээ тэр нь яг нөө миний төсөөснөр ингээд амьдралаар болохгүй болохоо би тэрнээс жоохон гонсодог зэрэн да. Аа тэгээ заримдаа нэг амар одоо кино шиг юм мөрөөдөж. Тэгээ тэр мэрийг хаяа ингээд нэг нуужсан тохиолдол сүртэй бол байхгүй маань. Яг уу би бас ийм өрөөддөг гэд хэлэхээр заримдаа хүмүүс нааш шаваалж лээтийн. Заримаас нь айгүйх одоо шүүмжлэл ирдیں۔ Ийм юм баг мөрөөдөд хараад ийм бүтшгүй гэсэн тийм сөрөгчөнтэй зөндөө талгарч ирсэн юм байна. Аа. Яаж аагүй маана. Яаж санаа зовж нуужсан юм нэг яг одоо санаанд орж юм бол алга. Аа. Яагаад маань гэж А би аль нэг өршөөгийн номноос л нэг юм уушгүй юу? Нэг номны захиалч хүмүүс маань өөрөө ингээд өөрийнхөө мөрөөдлийг хүмүүст хэлэхээсээ ичдэг байсан гэд. Яг л хэрэг дэндүү том юм мөрөөдцөн юм шиг тухайн үедээ санагдаад өөрийнхөө тухайн нөгөө төвшин байдал амьдрал тэгээд тэр мөрөөдлөө ингээд харьцуулахлаар бүр тэнгэр газар шиг хол. Тэгээд хүмүүст хэлэхлээр ёо за чи зүгээр баг наатаха бодож тэнэгтэж ингээд хамаг цагаа бодсноо зүгээр дүүгээр урдах ажиллаа хий гэж хүмүүс баг хэлэхээр тэгээд нөгөө мөрөөдлөө амар ичиж нуудаг байсан гэж байгаа байхгүй. Аа юу цанчлаа. Канаад юм орчлоо. Би ингэж юм байна. Сая чиний наатаж ярьсан чинь санаанд орж байна. Ингэж юм байна. Ихвчлэн. Дотроо ингэж ямар нэг юм бодсон төлөвлөсөн мөрөөдсөн байлаа гэхэд тэрийга тэрнийхэн төлөө ямар нэг юм хийж эхэлсэн үедээ хүмүүс аягүй би зөрөгтэй хэлж чаддсан юм байна. Аха. Ярь чаддсан юм байна. А бус дараа би ямар нэг юм тооцоолоод мөрөөдсөн ингээд байлаа гэхэд нөгөө тийм хөөрч болохчаа гүрчээ би тэрийг яг татны намайг үнэхээр сонсох чадвартай тийм хүнд чинь нэг тийм цох найзтай дээ штэ чанчтай яг тийм найзтай хандаж янийга ярьд юм байна. Тэрнээс биш зүгээр нэг танилт өгөх ч юм уу тийм хүмүүс тоол хэзээч инсэдээр ярьдгүй халттай байдаг. А хэрвээ үнэхээр хаа хамаг хүмүүстэй ярилцах хэмжээнд хүрэх юм бол тэрний хандлагаа тодорхой хэмжээний алхам хийгээд хэлцэн үедээ зоригтойгоор би юм өгсөж мөрөөддөг. Тэгээ ийм юм бий чиглэж байгаа гэж ярьдсан байх шүү. Миний бодлоо. Миний хувьд. Тэгээ харин би тэр нөө хүүхний бичсэн юм уншаад ингээд ботсон чинь надад бас тийм мөрөөдөл байдаг байхгүй юу? Одоо алтал. Би ингээд олон хүмүүс зарлаад хэлчихлээр өөр төрнөөс ичээд идэх байхгүй юу? Яа тэгэхээр амар том юм энэ одоо юу вэ? Энэ ямар амар том юм одоо мөрөөдцэн энэ ч гэдэг юм хүн тэгж хэлэх юм болов гэж тэгээ. Би тэрүүнийг ястай л ойр дотныхоо гэдгээр төвшөөд л ганц удаа хэлчихсэн төвшөөд ганц шиг нэг 2 3 удаа хэлсэн л юм байна. Тэгэд өөр хинт ч хэлж байгаагүй ингээд хав дарцсан. Тэгээ тэрүүнийг ингээд ил зарлаад одоо ингээд одоо мэдээж хавийн тааралцсан болгонд хэлэхгүй л дээ. Тэгтээ ингээд би ерөнхийдөө ийм ингээд юм ингээд хамгийн ихээр хүсэж мөрөөддөг гэж хэлэх гэхлээр тэр маань амар том юм шиг надад санагдаад тэгээ тэр мөрөөдлөөс өөрөө айгаад байгаа учраас тэрийгээ ингээ хав дараад нууцсан. Тэгээ дотроо бол ингээл би тэгэндээ гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээл тгсэрнээсээ яг тэрийгээ ингээл хүмүүст
Одоо хин нэг юм жишээлэл надаас ингээл нэг сэтгүүлч юм уу? Таны там мөрөөдөл юу вэ гэдэг би хизээч хэлэхгүй. Аа, одоо жишээл далаалантай уулзах юмсах энийг бол би яаж игэл хийнэ гэж боддог учраас хэлчихэж байгаа байхгүй юу? Тэгээд яг тэр нөгөө нэг одоо нуугаад байгаа энэ мөрөөдөл ингээд таг хадгалцсан байгаад исэн чинь миний тэр уншиж байгаа намн дээр надаас ингээд асууж байгаа байхгүй юу? За, дөлгөнөө, одоо яг л дөлгөнөө гэж аамш. Дөлгөнөө чамд ингээд бусдаас нуудаг мөрөөдөл байна уу? Мэдээч байгаа байсан. Тэгэл би дотроо байгаа гэж бодоод үргэлжлүүлээл уншижсэн чинь. Хэрвээ та ингээл нөгөө мөрөөдлөө чандлаал, тэнд чи хадглаал нуугаалах юм бол мөрөөдөл чи зээч би хэлэхгүй. Та тэрний хадлаа үйлдэл чийхгүй, зоригж ингэж гаргаж чадахгүй байгаа бол зоригж үйлдэл чийхгүй байгаа бол тэр чин бол тэгэл тэндээ үлтнэ. Тэгэхээр та наа мөрөөдлөө заавал олон нийтэд зарлах халбтай биш. Тэгтээ та энэ мөрөөдлөө зоригтойгоор ядаж хамгийн ойр татны хүмүүстэй те би бол ийм мөрөөдөлтэй хамаа авахгүй тэр хүмүүс чамайг энэ ота ямар зөгөр хижимийн ийм юм мөрөөдөж хар зөв дууга ажиллаа мөрөө юугаа хий уртгаа хичээч гэдэг юм уу хүн тгийж хэлсэн ч хамаагүй ингээд тэр мөрөөдлийг ил мөрөөдлөөс айхгүй зоригтой гаргаж ирчихэж тэр мөрөөдлийн чиг төлөө ямар нэг үйлдэл хийн үйлдэл хийхгүй бол тэр мөрөөдөл зүгээр мөрөөдөл чигээрээ байсаргаал дуусна. Чи мөрөөдлөө бодит болохыг хүсэж гэнэ мөрөөдлийн ядаж 40% нь 30% нь 50% нь 60% нь унахыг хүсэж гэнэ. Тэгвэл мөрөөдлөө ил гаргах хэрэгтэй тэрний хадлаа үйлчлүүдээ одооноос эхлэе хийхгүй болвол хизээч юм мөрөөдлөө биелүүлэх юм бэ ингээ боцсоор явах юм уу? Тэгээ би ингээ боцсон чи би бодоол яваад амар удаан явсан байгаа байхгүй. Тэгэл би нэрээ би энэ үйл мөрөөдлийг ингээ ил гаргана гэхэлэр ингээ зөрг хөрөхгүй чи шиг ингээ ёо энэ одоо ямар их сандсан юм бэ гэж хүмүүс тийх байх та гэл дандаа нөө хүмүүс тэгэж бодох байх та хүмүүс ингэчих байх та гэл ингээ бодоод байна. Тэр нь тэгээ юу юм бэ амь юм бол яа гэж одоо ингэ гэлгий дараа чинлээрээ. Тэгээд одоо ингээд надад цэвэл үед айгүй тийм зөрг төрж эхэлсэн. Нэрээ хүн яагаад мөрөөдлөөс ичих хэвстэй юм бэ? Хүн яагаад мөрөөдлөөс айх хэвстэй, нуух хэвстэй? Тэгэхээр энэ хизээч биелэхгүй юм ийм нууцхан гээл мөрөөдөл бодоод явна гэдэг чинь айгүй харамсалтай амьдрал юм шиг санагдаад. Миний мөрөөдөл мэдээж бусдад ингээ гайвалаал одоо бусдыг хизээ амьдруулаад ч юм уу тийм муу төрлийн мөрөөдөл бол огт биш. Тэгээд энэ ер нь хүн энэ нүнийг ингээд нууж дарах ингээд тусам ингээд хизээч биелэхгүйгийн одоо хаалган тэгээд цоошлоод алт хийцэндээ л адилхан юм байна гэж утсан. Тэгээд тийм болохоор би бас энийг ярьж ашилтгаан нь сонсож байгаа хүмүүс донд хэрвээ танд яг наа чи ингээд далд хийчихсэн бүр авдартай хийгээд цоошлоод алт хийцэн тэгсэн ернээсээ нууцхан ингээд өөрөө үе үе гаргаж ирж инкин сан гэж боддог тийм юм байгаа бол отооноос эхлээд тэрүүнийг баг багаарчсан хамаагүй ийл гаргаж ирээ баг багаар тэрүүнийгээ дахин санаад тий тэрнт төрхийн тулд ямар ямар үйлдэл надаас гарах хэвээр нөхөө өглөөрт устдаг цагнаасаа тэрнийх ха төлөө нэг алхмуудыг зориулах хэрэгтэй юм байна гэдэг би одоо ойлгосон. Тэгэхээр миний одоо нэг гайхамшигтай та нарт хуваалцах гэдэг юм нь өглөө болгон босч байгаа нөгөө нэг илүү нэг цаг ч юм уу те илүү 30 минут 40 минутынхаа ядарч 5 минут 10 минутыг тэр биелэшгүй гэдэг байгаа мөрөөдлийнхаа төлөө нэг зарцуулаад ах юм бол магадгүй тэр мөрөөдөл над руу илүү их ойртой байх гэж одоо итгэсэн, итгэл орж хэлсэн. Тэгэхээр би одоо энийг өөр төр хэрэгжүүлж ингэж үзэх гээд юмнуудаа одоо ингээд төлөвлөөд одоо энийг өглөөнийхөө хийдэг рутин дээр нэмгээд ингээд өөртөө минут гаргаж байгаа. Тэгэхээр энийгээ дараа нь гоё ингээд магадгүй жилийн дараа энэ тэр ямар гоё үр дүн төрсөн тэрний хадлаар яч магадгүй юм. Тэгэхээр та нарыг өнөөдөр бас ингээд мөрөөдлийнхаа төлөө ямар нэг цагийг өөртөнд яаж игээ гаргах хичээгээрээ тэгээд тэр билэгшгүй том мөрөөдөл таны амьдралын зорилго утга учирд юу гэдэг нь те хичхийнсэн гэсэн тийм зүйл байгаа бол тэрийгэ далд бити төгчээрээ хүмүүсээс бити ингээд харанхуулаад нар үзүүлэхгүй сүдэр талт хийгээд те бити тэгээрээ л гэж одоо захиад энэ подкастыг л одоо өндөрлөе дөө. За өндөрлөгөөс нь өмнө над нар чинь жоохон нэмээ хэлчихмээр санагдчихна. Яг хоо нөгөө тэр ямар нэг мөрөөдөл одоо 100% биелэх бол бийггүй байж болсон. Тэглээ гэд хүмүүс маань одоо сэтгэлээр унах хэрэггүй. Эцээд хүмүүс одоо би одоо энэс аяг хайдаг хөшөрсөн хойноо. Хийгээгүй. Яг хөшмөйд үдэг болохоор мэдгүй л байж та. Гэтэ хөшөрсөн хойноо эргэж өөрийгөө хараад те. Би тэр үед залуу хүн тийм цоглог ирч үзсэн цаг залбаатай байсан тэр үедээ би яагаад энийг ингээгүй юм болоо? Яагаад хүмүүсээ санаа зовж танда өөрийнхөө өгсөл мөрөөдөл хиймэг хааж богдуулдаг гэсэн мэт л гэж би тэрэнд айгүй харамсах болов уу гэж айгүйх айгаа. Тэгээ ерөн сүлийн
за нэг жил гэх юм уу да. Тэрнээс өмнө бол тодорхой хэмжээгээр хүмүүсээ санаа зовж за за хүн тэгээ болчих болов гэсэн юм бол тодорхой хэмжээгээр надад байсан. Аа тэрийг бүр аль болох бүр огт байхгүй байхыг хичээж аявуух явж байсан. Тэнгүүд хүний сэтгэл амар амарсан юм шүү. Зүгээр байгаагаараа байна уу гэдэг хүмүүсийг бусдыг хөндлөхгүй бас очиргүй хайшаа шүү. Би байгаагаараа байгаа нь намайг та нар одоо байгаагаар нь хүлээж аав гэдээ бас дараа тань чашийн одоо тийм аливаа юм мэдрэмжтэй хаана яаж хандах уу энтэй яаж харъх уу гэдэг аюу мэдрэмжтэй харагтай. Тэгээд дээрээс нь өөрөө юу хүсч бодож байгаа боловдчлахгүй хүнээс ерөөсө санаа зовж өөрийнхөө юмыг хүний хүслээр хааж боловсруулах болохгүй байлээ шүү. Тэрийг бас сонсогчд маань аа нэг хоёрыг нэг бодож хоёрыг тунгааж одоо авах гэх ухаанаар хамт нь үзтээ. Тэгээд дэлгөөнийг ялдаг болсон яг гоо наа. За за тэгээд өнөөдрийн маань подкаст зөндөө гоё удаа боллоо шүү дээ. Яриа л явах, яриа л ахаа тий. Яриа л ахаар ам халлаа. Тэгээд та нар маань ч гэсэн өөрсдийнхээ сэтгэлүүдийг заавал үлдээгээрэй. Тэгээд эрэх 7 хоногт би тэр дахиад өчнөө сайхан санаачтай ярилцах болно. Тэгээд энэ маань би тэрт бас ингэж илдүү одоо мэдээлэл дундаас одоо өөрт урам зориг өгөх эсвэл одоо тий талархаж болох тэр зүйлийг харах энэ шин соргог байх энэ одоо зөвлөсийг бид хоёр өөрсөндөө дадал болгохын тулд подкастыг хийж байгаа гэж альтруун хэлсэн. Тийм учраас энэ бүхний бас энэ зүйлийг бас таймд бас сонсож байгаа үзэгчд маань бас дадал өөрсөндөө дадал болгоосай. Бид хоёр бас энийг хийнгээ дадал болгоё гэж байгаа учраас та нар маань бас энэ эрэх 7 өнөختө маш соргог байгаад юунаас та талархлыг мэдэрж ийн, юунаас урам авч ийн тэрийгээ бас нэг анзаарад үзээрэй. За тийм эрэх 7 өнөخت маш сайхан мэдээлэлтэй эргээд болцъё. За тийм. За баяр. Энэ сонсон подкастын сонсогчдод үнэхээр их баярлалаа. Тэгээ бүгдээрээ эрэх 7 өнөخت эрч хүчээр дүүр амжилт бүтээл үр бүтээлтэй тий. Миний загсанчлан дор бүрнэ. Уур хамтартай юу ч хамаагүй тасал хөдөлгөөний хийж эрч хүчээр мэдэрсгээрээ. За. Жирэлээ. За. За баяртай. За баяртай.